CRM'inde за ер нь бол ушаал явж лээ тийм ээ. За арай мэндэ нэг мэдээллийн чанартай зүйл бас хэлэх гээд. За ноотлаа ашиг шаардхаар ноотлаа ашиг шаарддаг хүмүүс гараад ирдэг. Ноотлаа ашигтай холбоотой лайв хэр ноотлаа ашигтай миний хийх гэж байгаа лайвтай зэрэгцүүлээд лайв идэг хүмүүс гараад ирдэг. Ноотлаа ашиг шаардна гэхээр ноотлаа ашиг шаардна гэхээр салдангийн одон туяа намайг цагдаад өгдөг. За өшөө чи ноотлаа ашиг шаардна гэхээр чуулган хуралдаад онцгой дэглэм гэдэг зүйлийг одоо бүр ноцтой. Онцгой дэглэм гэдэг зүйлийг хугацааг нь хойшлуулж агаад ноотлаа ашиг өгүүлэхгүй болгож байна. За энэ дээр нь засгийн газар дээр гаргасан шийдвэрээр энийг нөгөө сая яг хөвтгөж байгаад энийг харчаа босч ирээд бай. Лайв хийх гэж босоод ирлээ. За ширлээд орон манайхаа. Ноогдлоо ашиг өгөхгүй гэдгийг засгийн газар ер нь бол шийдсэн. Тэгээд энэ дээр болохоор 57.5% дэмцээ. За ардчилсан намынх яагаад ноогдл ашигыг одоо дэмжихгүй байгаа юм бэ? Ичээчээ гэдэг зүйлийг би бас давхар ярих гэдэг. Яагаад гэвэл штэ ноогдл ашиг гэдэг зүйлийг ардчилсан намынхаа санал авах зорилготойгоор тараасан штэ. Одоо хувьцааг нь худалдаж авсан штэ. Ард түмнэс тэ оо таад ингэ хувьцаагаа өгч өгнө 320 мянган төгрөний хувьцаа авсан байлээ 380 лөө. Тэгж өгсөн хувьцаагаа өгсөн хүмүүс байна уу? Би бол одоо тэгж өгөөгүй учраас мэдэхгүй байна. Тэг 300 мянган төгрөний хувьцаа авцсан тийм ээ. Тэг ардсан намынхан. За тэр үед хийхин төрд байсан мэхээр ардсан намынханаас одоогийн их хурл суулж байгаа хүмүүсээс байсан. За нөгөө алдартаа лоуэрч эрдэнэ сайхан билэг баяр цогтнаар тэргүүтэнгүүд тэр үед хувьцаа ард түмний хувьцаа буюу 300 мянган төгрөгийг бол хувьцаанаас нь авч ирсэн. За тэгэл нөгөө оюутнуудын хувьцаа ахмадуудын хувьцаа энэ үүтэ юунаас гэж яшаад хөлөн дэр юм байна. За тэгээд оюутнуудын хувьцаа хөшлийн бэрхшээлтэй иргэдийн хувьцаанаас ингээд нэр авцсан шүү дээ тий. За шийрлэмэр ээ. За ингээд одоо ингээд ардчилсан намынхан дотроос тэр тусмаа эрдэнэ одон туяа хоёрын нөх хамсаатангууд бол энэ би нөгөө эрдэнэгийн намайг зодж байгаа бичлэгийг би оруулсан шүү дээ фэйсбүүк дээр. Яагаад гэвэл нөгөө эмгтээчүүдийнхээ ардсан нам биш нөгөө ардсан намынх ардчилсан намынхаа юуг эмгтээчүүдийн хурлыг нээлттэй одоо нэр дэвшиж эмгтээчүүдэд боломж олгоо тэгэлж одоо сонгууллаа хий гэсэн чи эрдэнэ тамгаа шууд одоо юу яана гардуулж одоо тий энэ элбэг дөрж энийг хамсаатанд одоо тамгаа гардуулж өгнө гэд ингээд ерөөсө сонгол хийхгүйгээр эмгтээчтэй холбоотой тэргүүнийг бол сонгож ирсэн. Тэгээ тэрэн дээр би эсэргүүцэж очиод эрднийд бол яргалуулаад гарсан. Харамсалтай нь нөгөө аавтай хүний аархаж туулдаг хорвог аавгүй хүн аргадаж одоо туулах юма гэд үг өгдөн штэ тий. Тэгсэн чи одоо сая тэр нэг одоо ирийг нэг залуу заамдсан ч одоо эрдний чинь тэгэл өмөрч мөмөрөл зүгээр аюул болж штэ бүр амарлын болж байна. А тэгсэн чи өөрөө болохоор ингээд зарчмын зүйл шаардсан хүнийг бол эрдний өөрөө яргалчдаг тий. За тэгээ энэ эрднийгийн талын хүмүүс тэр тусмаа ногт ашиг бол эсэргүүцэтэй л да. За тэгээ салдангийн одон туяал ногт ашиг битгий өгөө. Одоо энэ Монголын залуучууд чи арх уугаад юу яагаад байна а? Халамж аваад байна гэд ингээ ийм арчаагүй байлэр юм ярьж байгаа юм. Өөрөстэй ардсан намынхан чинь санал авахын тулд 320 мянган төгрөний хувьцааг нь ард түмнээс авсан биз дээ. Одоо ингээд иргэд хохиролтой үлдчихэд байгаа байхгүй юу? Хувьцаа байхгүй иргэдийн ноотлаа ашигыг одоо яаж хуваарлж өгөх юм бэ? Хувьцааг нь худалдаж авах лууртцсан байгаа байхгүй юу энэ хулгайчууд? Ардсан намын хулгайчууд өөрсдөө. Тийм байгаа үстэй та нар бодоод үзтээ.
Тэгээ одоо энэ арцсан намын энэ удирдлагууд ч бүгдөө энэ ардын намд гуталтагдаад бүр буцартцсан. Бүр байлаа. Одоо энэ Эрдэнэс таван толгой сая энэ Эрдэнэс таван толгой хурал одоо өчтөр болсон шүү дээ. Энэ хурал болохын өмнөх 7 хоногт энэ засгийн газар хуралдаад ноогт одоо энэ нөгөө ноогт ашигыг өгөхгүйгээр өгөхгүй байх зорилгоор онцгой дэглэмийг энэ одоо яг нэг хулгай илэрлээ гэдээ онцгой дэглэм тогтоож байгаа байхгүй юу? Сая өнгөрсөн хугацаанд 1-р сарын хугацаанд. За ингээд онцгой дэглэм тогтоох энэ хугацаага ахиад шалтгаалаад ноогт ашигыг өгөхгүйгээд одоо энэ 57.5% энэ онцгой дэглэмийн цааш нь өргөжлүүлье гэдээ ингээд сунгацсан байгаа байхгүй юу? Зүгээр л нэг лөөрэл их бодлогоо л бодоол ингээл ерөөсөө нөгөө өвчтөрийн дээр адис өрнгийн хилдэг шиг ингээл зохиол бичээл зохиолын дагуу энэ одоо засгийн газраас энэ Эрдэнэс таван толгой дээр хуваарлаад очсон бүрэн эрх төлөөлөгч чинь жүжигчнэр нь тоглол ингээл яаж ерөөсөө сайлийнхаа үнийг болгоод ингээй байж байна. Энэ Эрдэнэс таван толгой бол энэ засгийн газрын 76%-ийн хувьд бол маш жижигхэн сайлийн үнэ шүү. Маш жижигхэн сайлийн үнэ. Энэ Эрдэнэс таван толгойн цаана аимшигтай том сайлийн том үнэнүүд байгаа. А гэхдээ манай Монгол орн бол ганцхан Эрдэнэс таван толгоос ноогт ашиг авахтал монголчууд дэндүү хангалттай амьдрах боломжтой. Дэндүү тансаг амьдрах боломжтой. Мянган тэр угаах үйлдвэрийг барих боломжтой. Одоо та нар цэгэмдэн яриад байгаагаас бол энэ одоо юуны чинь таван толгойг чинь хоёр ордын хамгийн их том одоо хоёр ордын алдцаа гэж ингээ яриад байгаа байхгүй. Тэгээд тэр Эрдэнэс таван толгойн гурван жижигхэн ордоос л гихтэл монголчууд бүр дэндүү тансаг одоо амьдрах боломжтой. Тэгээ одоо тэр том хоёр ордын Эрдэнэс таван толгойн том хоёр ордын одоо ингээ лөөрчдөд өгцөн. Үүний цаана одоо Эрдэнэс Монгол гэж одоо том одоо уул уурхайг хариуцсан ийм том кампан байна. За тэгэл одоо тэр хиний яг үндэ бол энэ цэнгэдийн яриад байгаа тэр уран одоо зис энэ юу гэдгийг аалт ингээд маш олон одоо маш их хэмжээний баялагийг юм штэ тий. Ерөөсөө бүр маш их одоо юу гэдгийг юм бэ? Маш том уулын хажууд жижигхэн шар будаа байгаа юм шиг л ийм л одоо баялаг. Гэхдээ тэр жижиг шар будаа бол одоо энэ Эрдэнэс таван толгой гэж тооцъё л доо. Энэ жижигхэн шар будаан дотроос гарч байгаа энэ баялагийг Монголын ард түмэн хувийн хүртгэмэл дэндүү тансаг амьдрах боломжтой. За тэгвэл тэр цаана байгаа тэр том уулыг хэрвээ том уулнаас нь хэрвээ одоо ард түмэн ашиг авдаг байсан бол одоо бүр одоо юу хэлэх юм бдэ. Гэхдээ тэр том уулнаас авж байгаа ашиг бол энэ 76-аар хулгайлаад идэт байгаа байхгүй юу? Одоо яаж хэлвэл монголчууд ойлгож ингэ гарч ирж энэ ядуурласаа гарын эдийн засгийнхаа одоо ирх чөлөөнд хүрээ гэж одоо яавал та нар гарч ирхийн би юус ойлгохгүй маань монголчуудыг яагаад ийм хүлцэнгүү ийм дорой ийм одоо нөгөө чэжээ дэлдсэн нөгөө баатруудын үр садч одоо яагаад ийм дэндүү ууссан юм шүү харийн цусанд бүр дэндүү ууссан хүлцэнгүү болгоод ингээд номхруулсан юм уу бүр гайхаж байна үндэ. Тэгээ одоо яг аман бус одоо альбан бус мэдээлэлэр ингээл энэ одон туяаг болвол ингээл би ингээл эсэргүүцэл ингээл энэ хулгай зилгээ хийчлээ гэл ингээр хүмүүст орно. Наадахны чи ээж нь хужаарч тэгэл ингээл бичгийн. Үнэхээр одоо энэ төрд байгаа энэ хүмүүдий чинь одоо эцэг хүүдэн дандаа ийм цус солилцсон хүмүүс үр хүүхдүүд нэг өрлөж хурлэжүүд нь орж ирчихээд энэ Монголын ингээд өгөө их гэдэг ингээд зүтгээд байгаа юм уу те? Амар сонин би энэ Монголын ард түмнийг үнэхээр гайхаад байна. Үнэхээр яад ийм их одоо том баялаг, ийм их хэмжээний баялагаас бүр ингээ бүр хамж чадахгүй болсон. Гадны биш те. Гадны оронд хороолол барих хэмжээнд хүрсэн ийм лөөрчдийн өвдөс үг хэлж чадахгүй. За энэ салдангийн одон туяаг ярихаар л энэ олон талын юм орж ирдэг шиг юм те. Салдангийн одон туяагийн ээжийг бол хятад хүн гэдэг тэр фэйсбүүк дээр хүмүүс бичээд байгаа шүү дээ үнэндээ. Салдангийн одон туяа шиг бузрууд Монголыг ингээд устгаад байгаа байхгүй юу? Тэгвэл ер нь бол тээ. Тэгээ энэ Эрдэнэс Монгол гэдэг одоо энэ Эрдэнэс таван толгой хажууд Эрдэнэс таван толгойн дээдлэлт одоо Эрдэнэс Монгол гэдэг амар том кампан байна. Энэнд салдангийн одон туяа бараа шахдаг гэж оюу эрдэн гаргаж иж тавьсан шүү дээ.
Тэгээ эднэрийн энэ хулгай хийж байгаа, энэ дээрэм хийж байгаа, энэ лөөр хийж байгаа бүр арай дэндүү. Би яагаад салдангийн одон туйг яриад байгаа вэ гэвэл шүү дээ. Ноод лашиг сая шаардал эхлэнгүүд намайг цагдаад өччихөхгүй. Салдангийн одон туйг намайг ноод лашиг шаардаад эхлэхээр цагдаад өгч байгаа. Намайг ноод лашиг шаардаад эхлэхээр хэсэг бүлэг залуучууд ноод лашиг яриад гараад ирхи. Намаг ногд ашиг шаардахаар алын шүү хэдүү шүүгөөд ингээд над руу дарамт ирээдэх юм. Намаг ногд ашиг шаардангууд одоо юу гэдгийг те одоо энэ дэлхийн ертөнцийн одоо энэ бусад улс орны дай мэнийг ингээд ярьж байгаа хүмүүс гараад ирэх юм. Тэгээ ногд ашиг гэдэг зүйл бол яг үндсэндээ бол юу л та? Заавал ард түмэнд өгөх ёстой асуудал та. Тэгээ ер нь хувьцаа эзэмшигч ер нь яах гэж болох вэ? Хувьцаа эзэмшигчийг тэ ногд ашиг нь өгөхгүй юм бол яах гэж хувьцаат компани гэд ингэ иргэдэд ногд хувьцаа өгсөн. Тэгээд ногд ашиг өгөхгүй юм бол яагаад ингэдэг ийм муу ажиллуулаад байгаа нэрдэнс таван толгой. Тэгвэл бүр хаачгалтаа бүр хаачгалтаа тэр баялагийг урсгаад яах юм? Тэрний хажууд өчнөө олон том том ордууд, өчнөө олон одоо юу вэ штэ? Баялаг вэ штэ гаргаж байгаа. Одоо та нар бодоод үз, энэ сайхан бэлэг баяр цогт Эрдэнэ одон туйгийн энэ удирдахжсэн засгийн газар яг ямар гэрээ хийцэн? Яагаад Эрдэнэс Монго одоо оюу толгоогоос Монголын ард түмэн хизээ ногд ашиг авахаа мэдэхгүй байгаа? Энийг нөгөө муу нэртэй муу данста баг банд монголчууд хизээ ногд ашигыг би ойлгоогоос авахын би яаж мэдх юм бэ гэд ингээд хийсэн нь бузрын баг банд боловч үнэн үг хэлсэн байгаа хөөхгүй. Монголын ард түмний энэ чихэнд юм авч хийж штт энэ толгороо. За мэдхгүй хэн болгоо. За мэдхгүй хизээ нэг цагт ойлгоогоос бид нар ашиг авах хөлгөө энэ одоо юугаа ашигаа ингээд одоо тэр гүний өөр халуун орлоо морлоо гэл ингээл баярлалаа л гэдэгтэй. Өнөөдөр тэнд одоо тэр хэдэн мянган литр усаар тэр гүний өөрхөөс гарч байгаа шороог угааж идэл энд өчтөр инхват туулгалч ус ширгчлээ гэдэг эмгэнэл зарлж штт. 600 хэдэн мянган 600 хэдэн нуур цөөрөм булаг шанд ус нь татарчлаа гэл ингэж штт. За тэгээд энэ за манайхаа жоо ширл идэхөө. Тэгэд одоо сая энэ Эрдэнэс 5-7 тууцын хурал боллоо. Энэ хурлаар үштэй. Зүгээр л энэ онцгой дэглэм гэдэг зүйл дахиад үргэлжилж байна. Бид нэр ахиад 10 сар хүртэл хулгай инэ. Сонгуулийн өмнө та нарт тэр нэг 100 мянган төгрөг долоолгоё гэдэг л ийм хурал хийчихэж байгаа байхгүй сая. Одоо ингээ нэг төдр би одоо сая ингээ юу яаж байгаа байхгүй юу? Өчигдрийн тэр Эрдэнэс 5 толгойн хурал дээр очоод Монгол улсын ерөнхийлөгч чинь баялагтай эзэн байлгана гэдэг зүйлийг одоо ярьж ерөнхийлөгч болсон. Тийм учраас засгийн газар шийдэхгүй бол бид нар ерөнхийлөгчтэй хандъя гэд ингээ ерөнхийлөгчд нэг төдр ингээ хүсэлт шаардлага өгье уулзах хүсэлт тавь. Одоо ингээд ерөнхийлөгч чинь үй гарч ирээд нөгөө нэг хитэн энэ хулгайчтай нэг гүлэг болгоол ингээд заримч мэгнэд байж шээ. За яадаж нэг тэрхвэлгүүд ээ. Тэгээд энэ нэг жоохон жочроо өгөөдөө гэд ингэсэн чинь цагдаагаас залгаад салдангийн одон туяа танд гомцоо. Одоо цагдаа дээр эргэж явах. Ирэхгүй бол намайг одоо хүчндээ цагдаа нараа аваа явах ингээ. Тэг би одоо нэгд хөдөр ерөнхийлөгчд одоо энэ ногд ашиг авах талаар хүсэлт шаардлага авчиж өгөх юм уу? Одоо цагдаа дээр өмчих юм уу мэдэхгүй. Намайг одоо хүчээр барьж авч явуу гинэ цагдаа нар. Тэгээд салдангийн одон туяа намайг ногд ашиг шаардахаар яагаад цагдаад өгөөд байгаа юм бэ? Энд чи ардчилсан намын хүн биз дээ. Би энэ хүний хулгай хийгээгүй
хулгай хийсэн юм уу хулгай хийгээгүй юм эх орноос урвсан юм уу урваагүй юм энэ оюун эрдэнэ чамайг эх орноос урвсан гэдэг мэдээлэл хийгээд ээ наа Монгол улсын ерөнхий сайд чинь салдангийн одон туяаг эх орноос урвсан гэдэг нь тэг эх орноос урвсан юм уу үгүй юм уу тэр хууль хяналтын байгууллагад очиж шалгуул үнэхээр одоо эх орноос урвсан бол огцор гэдэг ингээд ийм шаардлага тавьсан гэсэн чинь надад гомдсон бах оо одоо ийм хилээр одоо их хэмжээний нууц бараа оруулж исэн гэдэг нь оюун эрдэнэ гаргаж тавьсан салдангийн одон туяаг Оёр салдангийн одон туяа агийн туяа хатан ээжтэй тендер авч өгдөг гэдгийг оёр дийл гаргаж тавьсан. За тэгэл яг сая ноотл ашиг шаардал гэсэн чил цагдаагаас залгаад за одоо одон туяа танд гомдсоо. За одоо би тэгээ нэгд хөдөр за тэгээд очихгүй гэсэн байхгүй юу? Би тэгээ даавар та нар эхлээд наа хулгайч байгаа асуудлыг шийд гэсэн чил тэгвэл таны хүчээр байрна. Тэгээ би одоо нэгд хөдөр салдангийн одон туяагийн энэ тэ яргалалт нь өртөөд ингээд цагдаа төр өмчих юм уу эсвэл одоо би ерөнхийлөгчд энэ ноогт ашигхаа шаардлага хүсэлтийг авчиж өгөх юм одоо мэдхгүй нь Тэгвэл салдангийн одон туяаг огцор гэдний хэсэг би акц хийсэн шүү дээ яагаад гэвэл ковидын үед салдангийн одон туяа 800-ыг хайрцаг нууц бараа оруулж ирсэн байхгүй хар тамхич юм бэл үе яаж мэдхийн тийм биз дээ Өнөөдөр манай Монголын энэ залуучууд юунд одоо донтож яаж энэ залуучууд ам амьдрал нь үгүй болж байна. Тэгээ яг салдангийн одон туяагийн оруулж ирсэн тэр бүхэл бүт 801 хайрцаг бараа татваргүй орж ирээд энэ ямар бараа вэ гэдгийг одоо алт яг нууц байгаад байгаа юм бэ. Би энийг л хэл болгоод өгөөч гэж шаардсан шүү дээ. Тэрний төлөө оюун эрдэн энэ салдангийн одон туяагийн лууриг ил гаргасан байхад тэр гаргасан мэдээлэлдэр нь би үндэслээд Та үнэхээр ийм буцрын лойрч юм бол очиж хариуцлага хүлээ гэж хэлсний төлөө намайг ноогт ашиг шаардангууд салдангийн одон дээр цагдаад өгч байгаа байхгүй юу. Тэгээ би одоо нэгд хөдөр ерөнхийлөгчд очиж хүсэлт шаардлага өгмөр байдаг. Монголын засгийн газар үнэндээ энэ ноогт шиг өөхгүй гэдээ ингээд хулгайгаа хийх гэдээ ингээд яваад байгаа байхгүй юу. За тэгвэл ерөнхийлөгч танд яа гэдээ ингээд Салдангийн одон туяа надад гомдцсон гинэ. Тэгвэл оюун эрдэнтэй гомдооч яваа бузар авгаа минь. Оюун эрдэн энэ ерөнхий сайд чиний долоогод байгаа энэ хулгайч чинь энэ худалч оюун эрдэн чинь чамайг чиний бүх энэ лойрыг чи ил гаргаж тавьсан шүү дээ Салдангийн одон туяа гоо. Тэгээ энэ фэйсбүүк дээр одон туяаг огцор гэж бичгэр хүмүүс доорно наадахны чи эйжент ятад хүн байсан шүү дээ бичээд байгаа байхгүй юу? Би бичээгүй шүү дээ тэрийг. Тэгээ ардчилсан намаас би өчгдөрч ингээ би ардсан намын гишүүн. Би өчгдөрч ингээ уржигдэрч ингээ би 3 удаа ардсан намаас энэ ноогт ашигын хурал олох гэдэг энэ эрдэнэ таван толгой дээр энэ том хөвцөө эзэмшигчтэй хурал олох гэдэг та нар хүн хүч өгөөч ээ, дэмжээч ээ гэдэг хад ган төмөрн таг алга болчихсон. Сая өөр тэр шин дарга болсон ган төмөрн бүр таг алга болчихсон. Тэгэл баах л хангалтсан залуучууд тэр ардсан намаар дүүрэн дарга болохгүй. Төрийн ордон дотор баахан залуучууд хуралдаа алхах хур юу яриад ит юм би энэ ардсан намынхан сөрөг хүчний хээгээ гудамжиндаа гарч ирээд энэ лойрчд та үзэлцээд өгөөч яг гуйгаа тахад гарч ирэхгүй Монгол хүү одоо Монгол хүү мөхертөө хоёр тэр 461 зовж штэ ардчилсан намынхан хүний ирэх зөрчигтэйг ингээд шаагаад гараад ирэх ёстой штэ Тэгэнгүүт ард түмний аим амжиргаа хэцүү байна. Ноогт ашгаа авъя гэд гараад ирэхээр шаардаад эхлэхээр цагдаад өгчдөг энэ ардсан намын их хурлын гишүүд нь намайг та нар бодоод үзтээ. Хоёр жилийн өмнө оюун эрдэн салдангийн одон туяаг Лойрчин тендер лойрддаг Эрдэнэс Монголд бараа шахдаг газрын тосттой хүртэл холбоотой газрын тосны гэрээтэй хүртэл хуурамч гэрээ хийсэн гэлөө юу гэлээ нэг тийм асуудалтай бүр аимшигтай ерөөсөө бүр хуруу хүмсэн тэр бузар авгагийн хуруу хүмсаа шигтгээгүй салбар гэж алга ерхийлэгчтэй уулзах гад би одоо ноотл ашиг авмаар ингээ ерхийлэгчтэй уулзах гээд салдангийн одон туяа намайг цагдаа нараар хүчээр байруулна гинэ хүмүүсээ
Салдангийн одон туяаг энэ бусар булааг би ил гаргасан юм уу? Оюу эрдэнэ ил гаргасан юм уу? Яагаад оюу эрдэнтэйгээ үзэлцэж чадахгүй? Ноогт ашиг шаардаж ард түмнийхээ ам амжиргаа дэмжиж, сайн сайхан амьдруулах гэсэн намайг өнөөдөр цагдаа нараар дарамтлуулж байгаа энэ бузар одон туяа. Ардчилсан намын их хурлын гишүүд нь засгийн газрыг огцруулахгүйгээ яриа сууж ийн гэж та нар боддоо. Тэгээ ийм хүмүүсээ одоо энэ ган төмөрчин заяо. Одоо энэ ардсан намаас урамсан энэ бузруудыг юм штэ. Жишээлбэл Эрдэнэ. Үндэ Монгол улсад энэ Ганбат гэдэг гишүүнээс өөр их хурлд хинч сөрөг хүчин хийгээгүй. Одоо Эрдэнэ хийх юм бэ? Одоо энэ Лойрчонгуда энэ ган төмөр бүгднийг урдуур чигсаах юм байна. Энэ 152 гэдэг юм чи батлагдвал. Тэгэхээр Монголын ард түмэн 152 гишүүнийг хизээж батлуулж болохгүй. Бүр 50 болох гэж шаардна. Би их хурлын гишүүдийг 50 болох гэж шаардна. 50 хүн хангалттай, 30 хүн хангалттай. 50 хүн хулгай хийх, 152 хүн хулгай хийх хоёрын асар их том ялгаа байгаа шүү. 152 хулгайчийг өнөөдөр бид нар тижээх болж штэ. Тэгээ засгийн газрынхаа 57.5% ноогт ашиг өгөхгүй гэж албаар энэ онцгой дэглэмээ Эрдэнэс 57 өдөр сая 10 сар хүртэл сунгацсан байгаа байхгүй юу? Одоо ерөөсөө яг энэ ардчилсан нам, ардын нам хоёр ч үнэхээр ингэж ингэчээд байна. Ингэчээд байна. Би одоо сая хөвтж байгаад босоод ирлээ л дээ. Энэ юг хараад. Тэгэл аймаа сүртэй мэдгэдэл хийгээл. Би ястаа их орноос урваагүй гэж одон туяа чи зүгээр сүртэй мэдгэдэл хийгээл те. Оюурднаас би 100 сая төгрөг нэхэмжилж гин. Тэг 2 жил хайчсан юм. Нөгөө шүүх мөнх нь хаана олсон юм? Оюурд ах энэ одон туяа ахыгаа Сан Франциско хотод Америкт их хурлын гишүүн байхдаа альбан тушаалаа уруулан ашиглаж ахыгч хоёрыгоо барууны оронд элчин консулаар явуулсан. Яагаад нэгийг нэгнэр нь бариулж идүүлж байгаа юм бэ гэдэг юм танд бодоод үзээрэй. Ардын намын захиалгаар ардчилсан намын хоёр эмхтэйгийн одоо тий эрх мэдэлтэй ардчилсан нам шүү дээ ажилтнаа одон туяа чи хоёла. Одон туяа нь эрх мэдэлтэй одон туяагаар нь гудамжинд явж байгаа хаждмаг бариулж идүүлж шít. Энэ идгэж байгаа авга ичээчээ бузар одон туяа ичээчээ. Тэгээ ингээд одоо би та нарт энд харуулъя заяо. Энэ хараа. 2021 онд Оюу Эрдэн Одон Туяаг 6 айлын хэргийн яалт та унна гэдэг зүйлийг ил гаргаж тавьсан. Улсын хурлын дэд дарга гайлын байцаагч руу уцтаад гайлаар ийм бар оруулж ирсэн үгүй юу гэдэг эсвэл нөхрөн шүүх хяналтын байгууллагатай холбогдсон засгийн газрын явуулж байгаа үйл ажиллагаа гуйвлах байдлаар зөвлөгөө өгч санхүүжүүлэх нь ёс зүй таарахгүй. Тэгээ ингээ энэ Оюу Эрдэнэ чинь Одон Туяаг их орноос урамсан гэж үзээд байгаа байхгүй юу? Тэгээ одоо энэ хоёрын байлт дайны энэ хоёрын дайны хохирогч нь би болж хувирлаа л да. Одон туяаг хилээр нууц бараа оруулсан. Энэ нууц бараа чи хар тамхич юм билүү гэж хэлсний одоо хэлсэн учраас намайг одоо Одон туяа Оюу Эрдэнэс ах өшөөгөө надаас авах гэж байгаа юм бэ. Тэгээ ногт ашиг шаардан гут намайг цагдаад өгч байгаа байхгүй юу? Үгүй ээ би одоо завгүй би одоо ингэдэ хурал муралтай би ногт ашиг шаардж байгаа гэсэн таныг түл хүчээр байна гэж байгаа хөөхгүй цагдаа нар.
21 онд хин Оюу Эрдэнэ энэ асуудлыг ил гаргаж тавингууд одон туяа би 100 сая төгрөг нэхэмчлэн тэр мөнгөө аваад ядарсан эмгтээчүүдэд таарааг бүлт бүлт үсрээл. Хууль бус хяналтанд ороогүй вакцин оруулж ирж бид нар ч ахчихсан байгаа хгүй энэ Оюу Эрдэнэ одон туяа. Тэгээ тэрийн оюу эрдэ эсэргүүцсэн юм шиг байгаа. За энэ хоёрын дунд нэг баах ийм хэрүүл маргаа явуулсан. Тэгээл ер нь бол одон туяа их хурлын гишүүн болонготой ер нь ерөөсөө энэ ардын намынхны өрөө олгоноор хийсч асуудлаа шийдүүлж гэнэ гэдэг зүйлийг юунаас ардсан намынхан бол ярьжсэн л да. За одоо энэ хар. Энэ хараа. Хууль бусаар вакцины бизнес хийхийг оролцсон. Энийг би ил гаргаж тавьгүй шүү дээ. Одоо энэ бүх сайтн дээр ийм ингэ байж идэх байхгүй юу? Тэгээ ноогдл ашиг ярингууд яагаад намайг цагдаагаас дуудаж байгаа юм бэ? Яагаад танаа ардсан намынхан чи ингээд сөрөг хүчнээ хийхгүй байгаа юм бэ гэд ингэ яваад орохоор ардсан нам дээр нь яваад орохоор байна шүү дээ, тий? Ардсан намын эсрэг ажиллаж байгаа бүх хүмүүс тэр дотор сууж байна өнөөдөр ардсан нам дотор. Улсын хурлын дэд дараа годон төвөө төрийн нөхөр үлзий бүрнээр цар тахлын эсрэг вакциныг хууль бусаар оруулж ирэх худалдаалах зорилгоор аливаа хуулийн этгээд иргэн 9 нарын хувь хүмүүстэй яриа хэлцээр хийсэн хэсэг. Одоо тэгээ одон төвөөгийн оруулж ирсэн биш монголчуудаа та нар одон төвөөгийн оруулж ирсэн вакциныг тариулах гэжсэн биш. Хууль бус вакцины ковидтой холбоотой энэ ямар их санцаа авгаа вэ? А? Монголын засгийн газар оруулж ирч чадахгүй байсан Монголын засгийн газар оруулж ирч чадахгүй байсан вакциныг одон туяа нөхртөөгөө оруулж ирж Монголын ард түмэнд шахчихсан байж та нар хардаа. За дараа нь өмгөөлөгч баасан цогтоор дамжуулж шүүгч нарт авилга өгсөн гих. Улсын хурлын дэд дарга одон туяа төрийн нөхөр үлзий бүрэн нар өмгөөлөгч баасан ногц нартаа түүгээр дамжуулж Ариг банк болон Улаанбаатар Импикс компани давуу байдал олгож хаан ол дүргийн иргэний иргэн шүүхийн ЭМ нарын шүүгч нарт тэдний ойрхон хамрал хүмүүст авилах хэл агуул өгсөн талар шалгуулах. За тэгээд гайлийн байцаагч нарт бол нөлөөлсөн гээл одоо 3-4-т газрын төсний бүтээгдэхүүн хуваа авах гэрээтэй холбоотой лицензийг хууль бусаар гэдэг энэ хараа. Одон туяа бузар намайг ноогдл ашиг шаардаад эхлэнгүүт цагдаа дөгж хүчээр баримтлуулна гэсэн учраас би энэ бүхний нийл гаргаж одоо ярьж шүү. Одон туяагийн бузрыг би ярьж байна. Газрын тосны бүтээгдэхүүн хуваах гэрээтэй холбоотойгоор лицензийг хууль бусаар эзэмших гих. Одоо одон туяа биш үү? Ардын намыг ахиж долоод гүйжгаад тэр 152 гишүүний жагсаалтанд орох санаатай гүйжгаа. Улсын хурлын дэд дарга одон төвөө төрийн нөхөр үлзий бүрэн нар Дорнод аймгийн нутаг дэвсгэрт байдаг МБ компани хээ нэртэй газрын тосны лиценз дээр бүтээгдэхүүн хуваах гэрээтэй холбоотойгоор албан тушаалын болоод бусад төрд нөлөө бүхий байдлаараа өөрсдөө давуу байдал олгож уг газрын тосны талбай болон бусад ашигт малтмын лицензийг хууль бусаар эзэмшэлтэй авсан хэсгийг шалгуулах. Одоо хэрвээ намайг цагдаа нар ирээд баримтлаад аваа явах юм бол би гарч ирж байгаад би Оюу Эрдэнэтэй байлтна. Оюу Эрдэнэтэй байлтна. Яагаад гэвэл Оюу Эрдэнэ өөрөө энэ одоо шуу ажиллагаагаар энэ одон туяад яагаад хариуцлага тооцохгүй байгаа? Хамгийн гол нь хамгийн нэг намайг бухимдуулаад байгаа нэг зүйл юу вэ гэвэл маш аимшигтай нэг юм байгаа. Хилээр 801 нууц хайрт нууц бараа юу орж ирсэн бэ? Энэ ямар хортой бараа орж ирч Монголын ард түмэнд тарагдсан бэ гэдэг дээр л би айгаад байгаа байхгүй юу? За бусад энэ одоо тий оюу толгой Эрдэнэс Монгол Эрдэнэс оюу толгой компаниуд худалдаа авалтанд нөлөөлж бараа битраа шахдаг гэж байгаа байхгүй юу? Та нар хардаа энэ одон туяа хараа. Нөгөө уул уурхаарууд чинь бүгд нь л гараад үрцсэн. Нара. Оюу толгой Эрдэнэс Монгол дандаа том том уул уурхаан компаниуд руу шээрлэрийн хүмүүсээ ноогдл ашиг шаардаад явж байхад
гай болж байгаа одон туяагийн талаар бичиж байна. Огт ашиг шаардуулахгүй байх зорилготой байгаа одон туяагийн талаар ярьж шүү би. Эрдэнэс Монгол, Эрдэнэс оюутлахаа компаниуд болон худалдаа авалтанд нөлөөлж бараа материал шахдаг гэх гэж байгаа юм. За ахаал нөгөө одон туяа ийм хүн улсын хурлын гид дарга гэж ийм лоёр чинь. Тэгээ бүр сөрөг хүчний хүн шүү. За ингээ нөлөөлж бараа материал шахах зэргээр оролцсон мөн тэдгээр компани удирдлагуудаас нь төрсөн хүн үнэн бүрэнгийнхээ болон өөрийнхөө дансаар хувьтай мөнгө авсан болон бусад асуудлыг шалгуулах. Гэхдээ энэ бузар асуудалтай бүр хөөхтэй хүртэл оролцсон. За дараа нь хатам ээжтэй тендер авч өгдөг одон туяа. Дүүргүүдийн тендерийг хамаарал бүхий этгээдтэй авч өгсөн. Энэ Сүхбаатар дүүргийг одоо тэр засмаа шалгах хэрэгтэй. Сүхбаатар дүүргийн засаг дарга бол энэ бузар одон туйгийн найз. Одоо нөгөө бид нэг ингэж чигсаал цуглаан хийх гэж зөвшөөрөл өгдөгөнийг хүүхэн байгаа штэ болормаа илүү дээ. Сүхбаатар дүүргийн засаг дарга бид нэг чигсаал цуглаан хийх гэхээр ноот ашигтай холбоотой чигсаал цуглаан хийх гэхээр зөвшөөрөл өгдөг. Би та нар зүгээр л ноот ашиг шаардаад явж байгаа ямар их дарамт үеж байгааг л өнөөдөр та нарт ярья. Айгүй хэцүү бид нар. Амар дарамттай. Би ардчилсан намын хүн. Гилээгээд би Монголын ард түмнийг санхүүгийн эрхчлөнд хүргэх талаас нь би энэ тэмцэл шаардлага хийж явдаг. Яагад гэвэл дэлхийн зэшгэг чи юу юм хэрэг штэ. Ард түмний гар дээр бэлэн мөнгө эргэлдчихэж иргэдийн амжиргаа сайжирдаг. Одоо энэ ядуурл гэдэг юм чинь л ерөөсөө нэмэх замбараагүй байдлыг үүсгэдэг. Бусад улс орн бол хүүгүү, барьцаагүй боломжийн мөнгийг иргэдтэй олгоод хяналтын тавиад бизнесийн хийлгээд ингээд урамшуулад ингээд явдаг бол Монгол Энэ одон туяа мэт хулгайчууд нь бүх боломжийг хулгайж авч Монголын ард түмнийг ядуурлаад байгаа хгүй. Тэтгүрээ нэмээ. Тэтгүрээ нэм. Бусад улс орны ахмадууд тэтгүрийнхаа мөнгөөр гадаадаар зугаалаад хамгийн үнэтэй эмнэлгээр үйлчлүүлээд хамгийн тансаг дэлхийн сувлаар сувлуулад явж хагаад манай Монгол орн маш бага тэтгүр өгдөг. Ийм учраас ахмадуудынхаа тэтгүрийг ядарч 500 мянга болгочооч гэгээд 2-3 жил гүйж явсаар агаад нэг юм 500 мянга болгосон. Одоо юмны үнийг нь хар. Юмны үнийг төр засгал барих хэрэгтэй байхгүй. Энэ ахмадуудынхаа өнөөдрийн Монгол улсын энэ одоо тий бүтээн байгуулалтыг бий болгосон ахмадуудынхаа өрийг нэг удаа төрөөс тэглээд өгч гэдэг саналыг би анх гаргасан шүү дээ. За иргэн бүрт 1 сая төгрөг олгоё. Бусад улс орн иргэн бүртээ одоо сар болго амжиргааных нь одоо энэ хязгаарлалтанд тий орцсон иргэдтэй сар болгон одоо амжиргааг нь дэмжих мөнгө өгч байна. Гар дээр нь бэлэн мөнгө өгч байна. Ваучер өгч байна. Ингээ иргэдийнхээ амжиргааг дэмжээч. Хөл хорио тогтоосон л бол улсын одоо манай тэр онцгой айлын тэр хуулийн дээр хүртэл байгаа шүү дээ. Хөл хорио тогтоосон, онцгой дэглэм тогтоосон бол Монголын ард түмнийг төрөө сарж үүсэх ёстой гэдэг хуулиндаа хүртэл заасан юм. Ард түмэндээ иргэн бүрт 1 сая төгрөг олгочихоо, бусад улс орн олгоод байна. Ир хүмүүс чи хоосон өнөх юм уу гэдэг ингэсний үндсэн дээр нэг гүүж 2 жил шаардчих нэг 300 мянга төгрөг өгсөн. За ингээд одоо тэгвэл ноогт ашигын өгөө гэдэг ингэхээр халамж тарах гэдэг. Энэ чинь халамж биш. Ноогт ашиг чинь халамж биш байхгүй юу да. Одоо шүү дээ. Ноогт ашиг гэдэг чинь бид нар одоо Эрдэнэс 5-7 гэдэг хувьцаат компани хувьцаа эзэмшигч нар. Эрдэнэс 5-7 ашигтай ажиллаад бид нарт байнга хувьцаа өгж явах ёстой хуулиараа. Ард түмэндээ байнга өгж явах ёстой. А гэтэл эдгээр ерөөсө дур мэдэн төр иргэнээс хулгай гэдэг байгаа байхгүй юу? За энэ Заяка гинэ. Заяка нэгд хөдөр чигсэ гэж ий намаг. Намаг одоо нэгд хөдөр ерөнхийлөгчд хүсэл шаардлага аваачаад өгнө гэсэн чи цагдаагаас садангийн одон туяа надад гомдоод тэгээд энэ оюутны ил гаргаж тавьсан энэ лууридын намаг ярьлаа гэд
салдангийн ордон төвийн оюун эрдний цагдаа төхөө болоо намайг хүчсэн юм шиг байна л да. Тэгээ одоо надаар ноот ашиг шаардуулахгүй гэж одон туяа намайг хавчиж Монголын ард түмэнд гай болж намайг цагдаа төгж байгаа юм байна. За одоо ингэ цагдаа дээр очихгүй гэхээр намайг хүчээр ирж барьж авч явуу гинэ цагдаа нар. Тэгээ би ойлвол одоо өчтөрийн хурал тараа. За одоо Монголынхоо ерөнхийлөгч танд ээ да. Манай Монголын ерөнхийлөгч л одоо юм баялагтай эзэн байлгана гэд ингэсэн. Тийм учраас одоо бид нэр одоо ерөнхийлөгчтэй хандна гэд ингээд нэгд хөдөр ерөнхийлөгч төсөл шаардлага өгөхөөсөн ч одоо заашгүй намайг цагдаа дээр очихгүй л гэр орноос нь минь ирээд намайг баримчлаад аваад явах юм гинэ. Одоо дууд хууц мод зүхин гинэ. Салдангийн одон туяагаас болоод за шэрлээ юмс. Тэр намайг ингээд ноогтл ашиг шаардангууд ноогтл ашиг яриад ирдэг хэсэг бүлэг хүмүүс гараад ирдэг. Тэгээ за Монголын засгийн газар 4 сар шийдвэрээ гаргана гэсэн 4 сар хүртэл хүлээе гэдэг нэг хэсэг сая би чимэг үйсэн штт. Тэнгүүт тэд нар чимэг болчихж байгаа байхгүй юу? За одоо энэ хаждмаас та жигнэсээ энэ ноогтл ашигыг бүр өстө тултал нь яг шаардах гэдэг нь одоо одон төвөөч энэ хаждмаага цагдаад өгөө тэг яргалуулаад баримтлуулаад Монгол хүн одоо хоёр араас явуул гэж штт. Салдангийн одон төвөө одоо намайг тий шорон хийх юм хав. За Монгол улсын үндсэн хуулийг би одоо та бүхэнд харуулъя л да. Та яагаад ноогтл ашиг авах ёстой юм бэ? Монгол улсын иргэн бүр та Монгол улсын иргэн учраас энэ Монгол улсын баялагаас хов хөртөх ёстой гэд үндсэн хуулийн дээр заасан байгаа байхгүй юу? Би өрөөсөө энэ артчилсан намын эрднээгийн одон туяа хоёрын энэ хамсаатангууд одоо намайг ингээд буруутгаад байгаа байхгүй чи юу тараалах гэлээ халамж тараалах гэлээ гэд ингээд хуцаад байгаа байхгүй энэ булгаач. Тэгээ Монгол улсын үндсэн хуулийг уншаагүй байгаа юм шиг байна тэднэр. За тэгээ Монгол улсын үндсэн хуулийн дээр юу гэж заасан байдаг вэ гэхээр Монгол улсад газар түүний хэвлий, ус, амьтан ургамал болон байгалийн бусад баялаг гагцгүй ард түмний мэдл. Би 6 дугаар зүйлийг уншиж байгаа шүү. Монголчуудаа та нар энэ үндсэн хуулиа нэг хараад өгдөө. Тэгвэл бас нэг би ерөөсөө энэ та нар яагаад ноогтл ашиг авах ёстой юм бэ? Яагаад ингээд хувьцаа эзэмшигч гэдгийг ойлгох хэрэгтэй юм бэ гэдгийг би одоо баг хичээл заах хэмжээнд та нарт одоо ярьж өгч шүү дээ. Монгол улсад одоо хүмүүс намайг одоо ингэж байгаа байхгүй шин нам амруу оормор би тэгж үзэн санаанаас урагддаг хүн биш. Би ардчилсан намынхантай алалцсан нам дотор нь байж байгаа. Ардчилсан намынхантай алалцаад сайхан бэлэг баяр цогт одон туяа Эрдэнэ нарын ард түмнээс тэр 320 мянган төгрөний авсан хувьцааг нь буцааж ард түмэнд олгуулна. Ардчилсан нам дотор байгаа энэ хулгайчуудыг би зайлтлан үзэлцэн нэрэл нэрээ нөгөө энэ томчуудын хилдгээ би өөртөө их орныхоо төлөө явна юу гэдэг гэдэг үлээ. Яг үнэндээ энэ дээр байгаа нөхдүүд үнэхээр ийм болцсон юм байна. Ардчилсан нам, ардын нам хоёр нам нийлээд ардчилсан намыг цэвэршлэн энэ Монголын ардчилсан намд байгаа литр залуучуудыг гарч иртэлн би алалцсан эднэрт үзэлцсэн. Одоо тун удахгүй сонголт өгөхөд би ээштэй. Ардчилсан намын гадаа бүр өсвөлн зарлана. Яагаад гэвэл ардчилсан нам дотор өнөөдөр урвагчд маш олон байна. Маш олон урвагчд байна. Өнөөдрийн их хурлын гишүүд бол бүгд урвагчд. Эрдэнэ урвагч. Тэ? Одоо энэ ган төмөр гэдэг хүн хий хийний чагсаалтанд оруулах гээд байгаа. Энэ чагсаалтанд орж байгаа хулгайчид бол бүгд урвагчд. Ган төмөр одоо энэ 152-ийн ардчилсан намынхын дэмжээд байгаа байхгүй юу? 152 гишүүний чинь. За ингээд 152 гишүүний тэр 76 нь ган төмрийн чагсааж байгаа хүмүүс бол бүгд хулгайчуудын ган төмөр чагсаал та нар харж байгаарай. Энэ дээр нь би алдсан. Би үзэлцсэн. Сонголт өгөхөөр би үзэлцэн харин. Харин одоо бол би ноогтл ашиг тултал шаардна.
За ахад нөгөөдгөө уушээ. За Монгол улсын үндсэн хуулийн 6 дугаар зүйл дээр байгаа. Монголчуудаа та яагаад хувьцаа эзэмшигч байх ёстой юм бэ? Монголчуудаа та яагаад эрдэнэс 5 толгоогоос юу ноогдлоо ашиг авах ёстой юм бэ гэдгийг баг хичээл хэмжээнд би та нарт заагаад өгье. За Ардсан намын цогт гэрэлч сахал эрдэнэ үлгтэй хамтарсан нүүрсийн лицензтэй юм бэ нэлээ гинэ. За би надад ч тэмдэглэж авнаа. Одоо энэ мэдээлүүд аа бичээд байгаарай заа юм уус. Одоо тэ наадууд чи бүгдгийн өгнө өгдөг газар нь өгнө. Би бол энэ Ардсан намынхны анхан шатны гишүүдээ тоохгүй энэ өөрсдөө ардын нам зараад байгаа хулгайчуудад бол ч үнэхээр дургуун үрж байгаа. Мянган мянган анхан шатны хөөх юм уу ахмад настай манай муу Ардсан намын ахмадууд мань айгүй өрөвдөлтөө ийм хүмүүсийн ихтгэл үнэмшлиг уламдаа гიშгэж байгаа бузруудахгүй юу? Цогт гэрэл гэсэн тий. Хинтэй гэсэн сахал эрдэнэ хэлхтэй гэсэн үү? Сахал эрдэнэ хэлхтэй. За ингээд авчих. За мэдээлүүд бичээд аваа. За тэгээд үүндээ манай Ардсан намынхан бол одоо бас жоохон ухаан ороо. Одоо надад урагчд байгаа цагт Ардсан нам хизэж өөдийн бараа харахгүй. Үнэхээр шижгэлсэн сайхан те лойрт гар дүрээгүй ийм сайхан залуучуудаа манай Ардсан намхан гаргаад ирье. Гаргая. Одоо гаргацгаая. Лойрчдыг бүгд эсэргүүцье. Урагчдыг бүгд эсэргүүцье Ардсан намынхаа. Би одоо ийм хөвлийн хурал хийж бас юу яана урайлна удахгүй тун удахгүй би одоо би яг энэ одон төгөөг би жоохон өрөвдөд исэн юм л да энэ нөгөө оюутны энэ гаргаж тавьсан асуудлуудыг дахиад оюутны араас би шалгуулад өгчий гэд яг зөвөр өөрийнхөө хүн хүнөө ухамсараараа одон төгөөг огцорж байгаа шалгуулч болоо гэж бодоод би өөрийг нь огцор гэдэг зүйл шаардлага өгсөн. За би тэгээ одон төгөөг огцор гэж шаардлага өгсний төлөө өнөөдөр ногт ашиг шаардаж чадахгүй би цагдаа нарт ярглуулад ачигдхын гэнэ. За одоо юугаа ярья? Нөгөө ногт ашиг ярья. За. Өнөөдөр та яагаад хувьцаа эзэмшигч болцсон юм бэ? Яагаад та энэ одоо үндсэн хуульд олгогдсноор эн чин ногт ашиг болохоос энэ бол халамж биш гэдгийг би ногт ашигыг эсэргүүцэж байгаа малнуудад би ойлгуулад өгье. Өнөөдөр ногт ашигыг одон туяа юу гэж эсэргүүцсэн бэ гэвэл халамж авах гээд байна. Энэ залуучууд ч арх хуугаад байна тийм үүс зүгээр л халамж уусан архицсан хулгайчууд болцсон байна гэж одон туяа микрофон барьж байгаа хуцаж байгаа байхгүй юу. За тэгвэл сайхан бэлэг баяр цогт эрдэнэ одон туяа нар эднэрийн тэр барьж исэн засгийн үед эдгэр чин Монголын ард түмний хувьцаанаас нь 320 мянган төгрөгийг авцсан байхгүй юу? Өөрсдөө над лоёрчдэж За Монгол улсын үндсэн хуульд бол одоо ингээ газрын хэвлийн баялаг ард түмний эрх мэдэл зэдэл тэгэл ингээл заацсан л байгаа юм л да. За тэгээ энэ дээр хазааж байгаа энэ чи хаана нөтгөлөө. За Монгол улсын үндсэн газар түмний хэвлийн баялаг байгалийн баялагын ашиглах төрийн бодлогоор хуцааны үүсэл. За ингэж байгаа. За зургаагийн 2 дээр ингэж байгаа та нар одоо сонсоод байгаарай. За энэ юуг ингээд хөө энэ лайвыг одон туяа бузрыг одоо та нар өөрсдийнхөө үгээр илэрхийлээд ширлээд өгөхөө одон туяа ичээч гэдэг юм уу те одон туяа оюун эрдэнтегээ уучраа олооч гэдэг юм уу одон туяа лойрчаа одон туяа хадам ээжлээ тендер авч өгдөгөө одон туяа газрын тос руу гараа дүрсэн одон туяа эрдэнэс монгол руу эрдэнэс оюутлохоор бараа шахтгаа бүх лойрын бич тэгээ шэрлээд яад ихнес нэг нэгээр нь эднэстэ эдрийг тоншин шүү одоо оюун эрдэн одон туяаг одон туяагийн 6 бузрыг ил гаргаж тавьсан байхад ягаад тэр намайг цагдаад үрс намайг цагдаан дараар ярглуулт юм тэр бузрыг авгаа чаддгийн бол оюун эрдэнийг буцаагаад өгөөч ээ За ягаад
Монголын ард түмэн ноотлоо ашиг авах ёстой юм та яагаад хувьцаа эзэмшиж болсон бэ гэдэг зүйлийг ярил л да. Эрдэнэс 5 толгой гэдэг энэ орд маш том орд. Гэхдээ маш том уулын хажуу жижигхэн шар будаа байхгүй юу? А тэр жижигхэн шар будаагаас будаанаас Монголын ард түмэн ноотлоо ашиг аваад дээрэс нь мянган мянган үйлдвэр яриад мянган мянган цэцэрлэг бариад ингээд ингэх боломжтой. Одоо би штэ одон туяа намайг цагдаад өгөөд яргалуулаад намайг хорчих юм бол ноотл ашиг шаарддаг над шиг шаарддаг хүн байхгүй шүү. Зүгээр л цорын ганц үнэ. Яг над шиг өхөн хата ингэж ноотл ашигыг ард түмний төлөө явж шаарддаг хүн байхгүй. Одон туяа бол зүгээр л ногоон малгайд нь үлдэгдэл байхгүй. Үнэндээ бол өөрөө хүний эрх яриад байгаа мөртлөө хит өнгөрсөн хугацаанд энэ олон жил улсын хурлд суучаад нэг хүүхдийн эрхийг хамгаалсан юм уу энэ бузар авгаа? Одоо над чинь дараагийн сонгуул болоод эхлэнгүүт чүжгээ тоглож байгаа хгүй бүр асар их хужаа санаатай. Намаг ингээ одон туйг эсэргүүцээд ярихаар бүр учир мэддэг хүмүүс доорно. Одон туйг ээж чи хужаа хүн байсан юм а гэдэг. Та нар намайг хит хит удаа цагдаа нар яргалаад ачаа явж байгааг хараа үсттэй. Одон туйгийн бузар эрдэнэ намайг өчнөн залуучуудаар яргалуулж байгааг хараа үсттэй та нар. За нөгөө хүмүүс ингээ асуулт асуухаар энэ дээр нь доор хариулаад нөгөө юу ярьжсэн хуйлаа орхичиход байгаа юм. За тийм ер нь одон туяа бузрыг бол эхнээсээ одоо хамтдаа бүгдөө зайл гээл одоо ширлээ тий өөрсдийнхөө фейсбુક дээр одон туяаг одоо төрөөс зайл гэдэг юм давлгаалмаар байна. Хэрвээ одон туяагийн захиалгаар би шоронд орох юм бол зүг хилмигдэл явна. Үндэ. Надад энэ бузруудтай адилхан ийсэн гин байхгүй л. Тэгэл одоо юу гэдээ ямар нэг юм гаргаж ирэлт намайг хилмигдэл одон туяа шоронд хийх юм. Тэгээ 5 толгой чи бити яар гэж надаас одоо айгүй бол ам хүчиг авч байгаа л тэгэл гаргаж ирэх юм байгаа. Одон туяал энэ захиалгыг гүйцэтгэгчл юм байна л да маань. Ардчилсан намынхан огт ашигыг дэмжихгүй байна. Одоо тэгээ наадвал чинь ардчилсан намынхан чинь өөрсдөө гэж айгүй их хурлд орно гэд бүр ошгорцон явж байгаа шүү. Энэ бузрууд нь байх юм бол ард хүн бити дэмжээрээ. Ардчилсан намын бузруу дахиад дэвших юм бол дэмжиж болохгүй. Энийг би бүр дээд зэргээр урайл шүү. Урвагчд дандаа орно. Дандаа урвагчд орно. Урвагчдыг оруулаа яах юм? Ард түмнийхээ төлөө тэмцдэг те. Одоо тэр муу гамбат гişүү гэж хэлжтэй илдвэрээ хэлүүлээ. Бетон гамба мамба юу юу гинэ. Хөөргүй тэр байгаа царайч бас хөөргүй хэлүүлдэ. Инээдтэй дүр төрхтэй хүн л те. Гэхдээ л ингээл богдох нь бол ингээл юу гэсэн сүрэг хүчин ганцаараа л хийгээд идэх байхгүй өрөвдмөр штэ. Бус нь засгийн газрыг огцруулахгүйгээ яриа сууж байгааг та нар боддоо. Тэгэхээр би ардчилсан намын хүн. Гэхдээ манай ардсан намынхнаар намайг бариулж идүүлж юм. Манийхан. А тэр ардсан намын барьж идчихэж байгаа хулгай чинь их хурлын гүшүү одон туй байгаа байхгүй хамгийн нийтдээ. За энэ ноотл ашгийг би сая одоо ингэ шаардаг байсан бол би одоо ингэ засгийн газрын гадаа одон туйг огцруулгээ суумаар байна л да. Харамсалтай би энэ Монголын ард түмний төлөө би ноогдл ашиг шаардах нь надад чухал биш үү? Амар олон ахмадууд үнэхээр хүн төцөө нөхцөлд амьдарч байна. Үнэхээр ядуу амьдарч байна Монголын ард түмэн. Тэгээ ноогдл ашигын шаард яа гэхээр бузар одон туяа намайг одоо юу гэсэн үг юм би та нар бодоод үзтээ. Тэрэнд хийсэн надад нэг ширхэгч гэм байхгүй. Тэр надад маш их гэм хийсэн. Би хувийн асуудлыг ярих юм бол аимшигтэй ардсан эмгтээчүүд ямар аимшигтайгаар дарангуйлж яагаад эмгтээчтэй холбооны ковотыг зардаг гэж бодож ин та нарын одон туяаг. Би зүгээр улсад учруулсан хохирлын оюу эрдэнэ гаргаж ирсэн улсад учруулсан хохирлын би ярьж штэ.
одон туйгийн усад учруулсан тэр бузрал өөрөөдөө л би ярьчих. Зүгээр ардчсан нам доторх энэ одон туйгийн бузрыг ярих юм бол бүр аимшигтай. Ардчсан намын эмгтээчтэй холбооны ковотыг одон туй зардаг. Хувийн асуудлыг ярих юм бол миний ээжийг эмнэлэг твэвтж байхад найзтайгаа нийлээд миний ээжийг эмнэлгийн орноос хөөжилсэн. Миний ээжийг амд явах эрхэнд халтцсан шүү дээ. Одоо ингээд нас барсан хүнийг яриад хэцүү байл л да надад. Даан ч ингээд ийм муха хувийн ус сонзон хүнд ингэж гаргадаг ийм бузар авга байхгүй юу? Энэ хүнийг эмгтээчүүдийн холбооныхоо удирдлагыг ойлгохтой хийсэнгүй ээ. Намынхаа сүрэг хүч ардсан ардын намын эсрэг сүрэг хүчин хийсэнгүү гэж хэлсний төлөө эмгтээчүүдийн холбоог унтуулж гин гэсний төлөө миний ээжийг эмнэлгийн орон дээр хөдөлж болохгүй харвцсан байхад найзтайгаа нэлээд эмнэлгийн орноос хөөгөөд эмчийн дарамтлаад эмчин тэр өдрөө харвсан шттэ. Тийм аимшигтай бас юм болсон. Яагаад би ардчлсан намд байдгүй гэвэл ардчлал гэдэг үг чинь өөрөө үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлнэ гэдэг утгыг агуулж байгаа байхгүй юу? Би бол ардчлсан намд олон жил болж байгаа. Би ардчлсан намд байдаг гэдгийг хинээс ч нуудгүй. Би ардчлсан нам доторх бузруудтай үзэлцдэг байхгүй юу? Одоо үнэн дээр ардчлсан нам дотор энэ бузруудын эсрэг зогсож байгаа хүн үнэхээр бас алга, надаас өөр алга. Бүгд фракц хуваагдаад нэгнийгаа долоогоол. Одоо үнэндээ ингээл сая бол тэр 152 гэдэг тоо ингээл гараал ихлэнгүүд. За би тэдэж гэсэн би идэж гэсэн гэл ингээл худлаа нөгөө булаалтжсэн тамга гэрчлэгээгээ өвлцөж авалцаал. Одоо ингээл хоорондоо надулч ингээл гар барилцаал тэгэл өөрчнгүүд нь юу болно гинэ их хурлын гişүн болно гинэ ч гэсэн л тэр. За тэгэхээр би бол энэ их хурлын гишүүдийн тоог нэмхийг бол бас эсэргүүцэж байгаа шүү хүмүүсээ. Энэ дээр бол үзэлцэнэ. Тэгээ ардчлал намынхаа хулгайчудаа дахиж үзэлцэнэ. Өнөөдөр ардчлал нам дотор нь хулгайч байхад би ардын намынхны хулгайч нар руу би дайраад яах юм бэ? Гэр доторх хулгайч доторх гэр доторх лоёрчтойгоо асуудлыг шийдэж чадахгүй жив би одоо гадагшаага ардын намынхны хулгайчдыг ярихаар миний амыг таглана үстэ. Тана чи өөрийнхөө намынхаа хулгайчдыг барьж идэж гээд. Ардсан нам бол ноог л ашигыг бол дэмжээгүй. Би өчөж зөндөө гойс. Тэгээ одоо тэр нэг оюун цэцэг гэдэг нэг хүүхэн манай Чингэлтэй дүүргээс их хурал дэвшижсэн. Одоо мундаг нөгөө хүний эрхэн ойлж булгамаа. Одоо лидер залуу бас нэг баатар хүн тий. Одоо тэмцэгч уянга энэ төр гээд энэ хүмүүсийг очиж сүндитэй нөгөө гэр бүлийн хүчрхийлэгч сүндитэй нийлж байгаа унагцсан шүү тий. Тэгээ одоо тэр хүн энэ төв ардсан нам дээр ганд хүмүүрийн дор бас нэг хилцээнд дарга гэж болоо сууж ингээд та нар боддоо. Ийм юм би л би нам дотор эсэргүүцээд үзэлцээд яваад байгаа байхгүй. Тэгээ би яагаад энэ гинтхэн ардсан намыг яриад одон туяг яриад унваа гэхээр ноогт ашиг яриад шаардаад явж яхад гай биш тэ ахаа тэр цагдаараа үгүй юм те хийсэн хэрэг байхгүй ч гэсэн заавал очиж мэдүүлэг өгөх ёстой, заавал гин буруугүйгээ нотлох ёстой. А яшиг хагаад хаях ч юм уу эсвэл одоо ингээл тэрэнд очиод зууралдаал явахаар хамгийн гол нь цаг хугацааны сумсалж байгаа байхгүй миний. Тэгээ одон туй энийн цахилчж байгаа байхгүй юу? Эсвэл би зүгээр ардсан намын гадаа ноог л ашиг шаардахаар ардсан намынхыг дургуутсаад ингээ лоозон барьж зогс тийм үү? Тэгээ одоо ерөнхийлөгчд би одоо нэгд хүдэр хүсэл чаардлага өгөх гээд иргэдтэйгээ уулзаач ээ ноогт ашиг авмаар байна танаа намынхан ч өгөхгүй нэг ингээ уулзах гэхээр одон туйгаас болоод би одоо ерөнхийлөгчийн гадаа очих уу ордны гадаа очих уу цагдаа дээр очих уу гэдэг ийм ацаншлаанд орчиж байгаа.
За тэгээд ер нь бол Монголын ард түмэн яагаад юу авах ёстой юм бэ? Байгалийн баялаг одоо баялагаасаа хүртэх ёстой юм бэ гэхээр энэ Монгол Монгол улсын үндсэн хуулийн 6 дугаар зүйлийн 2 дугаар зүйлд болохоор ингэсэн байдаг байхгүй да. Ихэнх хувийг нь ард түмэн одоо эрдэс баялагаас бол өгөөж игнэ үрднэ гэдээ ингэ бичсэн байдаг. За тэгээд компани тухай хуулиар бол одоо ашигтай ажиллаад ногт ашигын иргэдэд хуваарлана гэдэг ингээд заасан байгаа байхгүй. Тийм учраас энэ бол халамж биш, энэ бол зүгээр ногт ашиг. Тэгэхээр Монголын ард түмэн заавал энэ ашигыг авах ёстой. А хэрвээ ногт ашиг өгч чадахгүй бол энэ компани дампуурсан тооцоод хаах ёстой байхгүй юу? А тэгвэл тэр баялагыг урьсгаад яах юм те гаргаад яах юм өчнөн орд газрууд байна штэ Ардын намынхны энэ дарангуулын хажуугаар бузар одон туяагийн дарамт одоо юу вэ ямар гайтай юм бэ Тимчтэй хүмсэн Одоо ерөөсөө одон туй огцор гээл одоо шаардхаас өөр арга алах. Үнэхээр энэ Монголын төр одон туйг үнэхээр одоо Монголын хууль хяналтын байгууллага одон туйг хэрэг хийгээгүй ээ гэдгийг нотолч чадахгүй байгаа бол эн чинь одоо 2 жил шалгаад яасан одоо юу нь гарч ирдэггүй юм бэ? Энэ хүн чи гинт хэрэгтэй юм уу? Гинт хэрэгтэн биш юм уу? Яагаад энэ Монголын хууль хяналтын байгууллага энэ хулгайчдынхаа хэргийг ингэ шалгасан дүр үзүүлж байгаа нь одоо хөө хэлц хугацаа дууслаа гэнгэ энэ бузруудын хэргийг ингэ хаагаад өгт юм бэ? Тэг би одоо өчтөр одоо арслан намдэр очиж хэллээ л дээ. Мяно секунд болгон мөнх эрдэн монгол хүн хоёрт хэцүү байгаа штэ. Та нар одоо юу яал та? Энэ хүмүүсийнхаа төлөө явал да. Дарц намхын хэллээ. Бузар одон туяагаас олж би өөр ноог ташга шаардаж чадахгүй болох гэдэг хүмүүсээ. Юу гэнэ яхара юу гэх юм гэнэ гүжирдэ таа гэнэ. За маги л хам гинэ энэ одоо бодвол хамсаатнал бахалтай луур чин одон туйгийн хамсаатнал бахалтай за энэ нөхрийг одоо ингэ блок хийчих за маги л хам гинэ энэ одон туйгийн хамсаатан блок хийлээ Монголын төр салдангийн бузар хүүхэн одон туяг гинтээ юу гимгүй юу гэдгийг өнөөдөр Монголын хууль хяналтын байгууллага шалгаж чадахгүй байна гэдэг чинь авилгалыг нь авчихсан байгаа ч тэгвэл бузар одон туяагаас авилгалыг нь авчихсан байгаа хамгийн гол нь ардын намын захиалгаар ноогт ашиг шаардгаар намайг цагдаад хүчиж байгаа хэрэг. Ер нь бол энэ мөнх эрднийг бол ардсан намынхаа ардын намын хоёр нийлж байгаа л хийчихлээ шүү дээ. Одон туяа мэтийн бузруудын лойрыг мөнх эрдэн чи ярьсан шүү дээ. За яг ширлэрээ үүсэ. Одоо тэгээ ногт ашигла шаардах уу? Цагдаа дээр өнчхүү гэдэг л одоо ийм л асуудалтай боллоо. Бузар одон туяагаас болоод. Ардсан намаас одоо нэр дэвшээ гэдэг ер нь гуйгаад тэгээд ер нь намайг дэвшүүлт хөмдөө. Дүүргээс энэ хажитмаг дэвшүүлээгээ батлаад нэрээ маань явуулахаар одон туя дундуур нь лойер хийгээд ковот зарчдээ штэ. Миний ковотыг одон туя зарж исэн штэ 16 онд. Тэгээд дуучи эрдэн тунгалгыг тэр сэлэнгэд авч дэвшүүлсэн ш. Чингэлтэй дүүрэг дээр хажитмаг дэвшүүлээгээ ардсан намынхан батлаад тогтоол гаргаад явуулж яхад
эрдэн хэм билээ нөгөө энэ жобгийн босс ч нэг авгаа байд шүү дээ. Тэрэнд миний одоо коватыг зарцсан шүү дээ. Тэгснэ чи сэлэнг рүү явуул яв гэд. Тэгээд тухайн үед нөгөө арцсан намынхын чинь хаждмаг дэвшүүлэхгүй болохгүй болохгүй дэвшүүлээ гэд. Тэгээд хаждмаг гэдэг хүнийг хаан чи мэдхгүй батлсан байна. Тэгсэн чинь овгныхын үсгийг одон туяа солиод найзаагаа дэвшүүлсэн байв л яах вэ? Тэгээд тэр чинь нөгөө сонгуулийн ерөнхий хороо руу материал явуулахыг 5 минутын өмнө үзэхийгээ хуралдуулж шийдвэр гаргажаа. Юус тэгэж бодртаагаар юмыг төөргдүүлж, эргүүлж, хомруулж ингэж юмыг хүмүүсийг төөргдүүлд ийм бузар. Одоо наадах чи айгуул ингэ шалгагдаад явж байхдаа яг тэгэж юмыг төөргдүүлдэг шиг энэ хідэн Монгол улсын энэ хуулийн байгууллагыг төөргдүүлсэн явж байна. Асар их бузар юутай. Их бузар тал руу толгой нь ажилтсан. Асар их бузар залтай. Салтангийн хотод юу вэ? 16 онд энэ хажтмаа гэдэг хүн ардсан эмгтээчтэй холбооны дид тэргүүн ухраас альбан тушаалаараа энэ хүн их хурл дэвших ёстой гэж Чингэлтэй дүүргийн ардсан намынхаа нэрийг маань батлаад төв нам руу явуулж хагаад Салдангийн одон туяа дотор нь 2-3 эргүүлэл хажтмаа гэдэг хүний нэрийг оруулж батлуулаад найз хажтмаагаа дэвшүүлчихэж байгаа даа нар яах вэ? Тэгсэн чинь миний овгийг өөрийнхөө найзын овгийг сольж оруулаад тэгээ сонгуулийн ерөнхий оролцоо явуулсан байна шүү. Тэгээ бид нар чинь тэр намын дотоод асуудал руу тэр том дарга нарын өрөө рүү орох ирэх байхгүй. Оо энэ эрдэнэмэрдний чинь тэр нам дээр дарга байхаар хүмүүс урд нь баруун сүгдэж уулцсан шүү дээ. Бүр амар. Оо гэлэх ирэх байхгүй. Дарга, дарга ямар амар бүрийн ирэхтэй бүдүү очнохтой байдаг байсан гэж бодож байна. А харин сая нэг хэсэг тэр цогтгэрэл гэдэг хүн намын дарга хийж гэн гэдэг сургаар очиод уулзахад харин хүнтэй ширээн дээр өвдөлдөөсөө бас 5 хүн сольчдаг хүн байсан байлээ. Нэг удаа тэр хүнтэй тэгж уулзсан. Тэгэхээр манай энэ ардсан намын дарга нар чинь бас л урд сүхрүүлдэг шүү дээ хүмүүсийн. Одоо энэ ардын намынхны инхолтын урд нэг баахан хүмүүс тэр цагаан сараар ингээд сүгдөөл, мөргөөл, ингээд золгоол ингэжсэн. Манай ардсан намын дарга нар чинь бас яг тийм шүү дээ. Энэ элбэг доорч одоо энэ том том дарга нар эртний мэрдэ чи бүгд тийм шттэ. Би ерөөсөө надад нуугаадах юм байхгүй. Тэгээ тэр дэрийнхэн дунд наа одон тэн зүг гатна. Ай гатна. Амар. Тийм л байлаа шттэ. Арцсан ам чи. Харин энэ хуваагдлаараа бас ер нь бол бас энэ хүмүүс бас нэгнийхээ үг жоохон Арцсан намынх нэгнийхээ үг сонсдог болж байна. Тэр цул байхдаа Арцсан намын дарга нар чинь зүгээр хээ тэнгэрийн амт зүгээр өө зүгээр очиж байгаа хүмүүс чинь тэр нэг ковот мовот олж авахын тулд юу вэ? Нэг баахан залуучууд ээ хаашаач зугаалуулдаг, ийшээш зугаалуулдаг гэхэл энэ хідэн дарга нарыг чинь хөөргөний хідэн 5 цаасаа залуучууд нь зарцуулаад ээ гадаа дотоодор зугаалуулаад урд нь зүгээр хээ зүгээр ингээл мөлхдөг байсан шүү дээ. Тэр тусмаа Эрднийг намын дарга байх хугацаанд бол бүр амар амар урд нь сүгдөөд энэ дарга нарын урд хүмүүс цагаан сараар урд нь сүгдөөд хөөргөө солилцоо сууж байгааг би харж ирсэн юм да. Ардсан намын дарга нарыг ямар аимшигтэй ардсан намд ийм юм байхаар ч одоо би гайхаж ирсэн. Ардчсан нам бол хүн нам хүн хөөдөг нам биш. Эрдний одон туяа ярил бүрэн эрэхтэй бүдний оршилтойгоор хүн хөөдөг байхгүй юу? Хөр сүхрүү дайраад баялагтай эзэн болно гэсэн чи яасан бэ гинэ? Битгий хуцаатай чи энэ одон туяагийн долоогч авгаа минь. Хөр сүхрүү дайрхсан чи танаа бузар одон туяа чи намайг цагдаагаар дарамтлуулаад байна. Очиж би ноогт ашиг шаардж чадахгүй тэр цагдаа дээр суух олчих гээд байна. Овч чи яах гээд байна энийг гэж одоо. Чадтим бол ч өөрөө гараад тэр хүүг рүүгээ дайр заяо. Хүний гараар могоо ирүүлсэн бузар одон туяагийнх яг ийм байхгүй юу? Өөрөө гарч чадахгүй гэж энийг хулгайчийн зураг хүргээ нь оруулж гаргаж ирч байгаа тавина. Фэйсбүүк дээр. Энэ бичиж байгааг нь одоо эсэс хийгээд аваад. Одон туяагнаа одоо би заяо. Шившийн бүгдийн дийлхэн. Тэр говийн бортоо нүртэл би ярь чаддаа шүү.
хинэн одон туяагийн чи хинийхэн дүүн одон туяагийн чи туслахыг хийгээд явдаг, одон туяагийн дагуулж явдаг охтуудыг одон туяа яадаг гэдэг би бүгдийг нь ярьж чадсан шүү. Хуцаа тавил. Тэгээд надад зөвхөн төмөө олон одон туяагийн бузар мэдээллүүд ирдэг. Би зөвхөн хувийн амьдрал руу норж ёстой нөгөө говийн борын хүртэл яриад явах хэрэгтэй гэж бодоод би зүгээр ёсцоо гаргаад би наа бузрыг чинь асуудлыг ярьдгүй шүү. Хуцаж орж ирээд байвал би бүр зүгээр бүгднгийн дүр нэр устдаа холбоо сүлбэтэй баг ямар буудалд ордгийн хүртэл би ярьж чадсан шүү наа болгочод ээ. За ган төмөр сайд байхдаа айн 3 дугаар тууцэг гинү тууцэг биэл барьцсан юм шиг их том байсан юм да. Тэгээд тун удахгүй тэр сургуулийн нураасан байт юм да нэрийг нэ. Яг гоо би өг нь олвол бас нэг залуу арай залуу хүн гараад ирлээ. За тэгээд энэ хүний те амнаас юу гарах нь үйлдэл нь юу байх нь энэ ардсан намыг зангидж чадах нь гэл ерөөс ингээ харсан сар болохгүй л энэ ган төмөр гэдэг хүнийг бол би үнэлээгүй. Их тийм худлаа ярьдаг л хүн юм бол ган төмөрийг бол би худалч хүн байна л гэж үзсэн. Ясам дээр л эрдэнэ мэрдэ энэ янз бүрийн хүмүүсийг бол нөгөө 152 болох юм бол чагсаалтанд оруулж шууд их хурлын гишүүн болгож өгнө л гэдэг ийм л зүйлээр тохиролцож л эдгээр сая дээр тамга тэмдэг өгүүлсэн байлээ л дээ хүний тоон дээр ярилцсан. Тэгээ яг үндэ яг нарцсан ам дотор чи нөгөө лидер залуучууд нэг ийм бузруудаас болоод гарч чадахгүй байхгүй. Гэтэ тэр залуучууд нь ч арчаагүй шүү дээ. Битгий хуцаа та нар гээл дарангуулд нь өртөөд байхгүй гараал ирэх хэрэгтэй байхгүй юу гэвэл. За цолмон шагдар гинэ ган төмөр мөний хүн гинэ. Мөний хүн мөн гэдэг одоо нэг тийм сонирхол юм яриад идэх юм тэгээ за гүн далаа хэрэгтэй байсан юм даа гэний. Арцсан ам нь бол ер нь бол бас яг ийм зоригтой үгээ илэрхийлдэг ийм хүмүүс л одоо нэгдэж нийлээл одоо шаардал явмаар л байна л да. Тэгээ би бол ямар ч хэсэн одоо сонгуульд өгөхөөр энэ хулгайчуудтай бол одоо үцэлцэн. Арцсан амаас бол энэ хулгайчуудыг бол гаргахгүй байхын төлөө нэр төвшүүлэхгүй байхын төлөө үцэлцэнэ. Тэгээд эхний ээлжинд одоо ингэ ноогт ашигын шаардаад явж байгаа. Тэгээ ноогт ашиг шаардахаар одон туяа мити хулгайчууд нь ноогт ашигыг шаардуулахгүйгээд одоо цагдаад өгч штэ. Тэгээ очихгүй гэхээр аа тэгвэл одоо тий яа нэ гинүү байр нь хорно гинүү. Монголыг бол уусгаж ийн л да. Аимшигтай уусгаж. За тэгээд салдангийн одон туяаг бол одоо үнэхээрээ арчаагүй бузар байна гэдгээ өөрөө бол энэгээр харуулж шүү дээ тий. Ногт ашиг шаардж байгаа хүнийг оюун эрдэнтэйг үзэлцэж чадахгүй гэж над руу ингэж ногт ашиг шаардангууд навширдаг тий. Гэхдээ одон туяа бол нэрээ өстой амар хүн шүү дээ амар хүн. Та нар тэр 16 онд Чингэлтэй дүргийн ардчилсан нам хажтмаг их хурл дэвшүүлнэ гэдээ ингээд атлаа тогтоол гаргаад явж байхад тэр олон 100 хэдэн хүн тий ингээд хүлэн зөвшөөрөөд намайг ингээд нэр төвшүүлээд явж байхад одон туяа үүсэх үндэсний бодлогын хорооны хурлаар оруулахдаа миний төвшгчээсн тойрог дээр өөр хүн аваачаад намайг өөр тойрог дээр авч тавьсан гэж хүмүүст хэлээд а тэгэнгүүтээ овгийн буруу өөр хүний нэр бичиж тавиад тэр нөгөө өөр овгтой хажт маань одоо одон туяагийн найз болж таараа тэгээд тэд нэр төвш явсан шүү дээ. Тэгээд намайг бол тэгээд зүрхсээ бүр шууд тэгээд зүгээр ингээл дарцчих нь ухчин. Тэгээд л ухчин дарцчих. Тэгээд энэ хулгайчийн энэ одоо бүр ингээд энэ одоо оюун эрдний гаргаж тавьж байгаа энэ лөөр булхагаас гадны хувийнх нь бузрлуу орох юм бол та нар ямар аимшигтэй хүн гэж бодож байна одон туяа. Би зүгээр нэг нам уучраас л ёс зүй заагаад ингээл чимээгүй яваад гэсэн. Одоо харин ингээд цавдас сэргэлэх дээр тулах юм бол би бүх бузар булаг ин гаргана. Надад амар олон
маш олон инүүний тэр бүр говийн бор энэ одон туяа нууц амрагтай юу нууц амраггүй юу тэр туслахууд нь ямар нууц амрагийнх нь ямар дүүнэр нь ажилтгийн юудаг ийдэг ингээд хүмүүс ингээд хилээл идэх байхгүй юу худлаач бэ үнэнч бэ хүний хувийн амьдрал руу орно гэдэг бол хамгийн муухай ёс зүйн алдаа учраас би тэрийг ярьдаггүй би зөвхөн зарчмын хувьд л үнэхээр 801 хайрцаг бараа нь хэрвээ хар тамхи байсан бол яанад гэдэг дэр би санаа зовж энийгээ шалгуулаа. Монголын өөр хүмүүсд маш хортой аюултай хэрвээ хар тамхи бол гэдэг талаас нь л би энэ хүнийг шалгуул шаард гэж шаардсан шүү дээ. Тэгсэн чинь яг одоо ингээд ногт ашиг шаардаад эхлэнгүүт намайг цагдаад өчсөж байгаа байхгүй. Чадтийм бол оюун эрдэнтэйгээ эхлэн шүүхтэлцээд оюун эрдэнийгээ ялчаач оюун одон туяа бузраа. Намайг цагдаад өгсөн ч гэсэн би энэ хүнийг буцаагаад энэ 6 хэргийнх нь ялтан энэ 6 хэргээр нь би ялтан болгоё гэж бодож би одоо хүртэл би цагдаад өгөөгүй байгаа гэж та нар боддоо одон туяа. Надад бол хүн хайрлах сэтгэл байдаг байхгүй. Салдангийн одон туяаг оюун эрдэн их орносоо урвсан гэж үзэж нийтэд энэ аимшигт олон бузруудын ил гарч тавьсан. За тэгэнгүүт нь би энэ дондаас ганцхан хэрвээ тэр 801 хайрцаг бараа хар тамхи бол байсан бол яана л гэж би санаа зовсон байхгүй. Энэ бараа нь юу байсан бэ гэдгийг олон нийтэд дэлгэхгүй байгаа байхгүй гол нь. Ийм бузруудыг нам дотроо байлгаж ийж ган төмөр цаашаа цэвэрхэн ардсан намыг бол авч явахгүй. А хэрвээ ган төмөр үнэхэрийн яста нөгөө хөрсхүү ярддаг шиг сэлэм гаргаж ирээд энэ луурчунгуудтай харьцлага тооцоол мундаг лидер залуучуудаа хоп сөхөж гаргаж ирээл ингээл аваа явал ардсан намыг бүр хоёр гараа хоёр хөлтөө өргөөд 430 өргөөд дэмжин. Одон туяа өтер хаалц лайв хийх юм бол одон туяа бүр шившгээ дэлгэн ичээд би одон туяа дээр лайв хийгээ очсон ш. Та ямар бараа оруулсан юм бэ гэсэн чи миний уцыг булааж аваад хамгаалагч нараараа намайг хашуулаа. Болж ийн. Болж ийн. Сандгал санаа. Одон туяа бузраа гараад ирээ. Ойлоо уулзъя. Би зөндөө л уулзъя гэл одоо тэр төрийн ордны гадаа 2 сар суусан шин. Одон туяа гараад ирээ. Ямар хэрэг хийцэн бэ? Халц тулья гэл. А? Гарч ирэхгүй. Одон туяа чи яагаад гарч ирдэггүй байхгүй уулздаггүй байхгүй юу? Шууд лайв хийгээл барьж очил. За хичээ та яг ямар бараа оруулсан юм бэ? Оёрд яагаад өөрөө чи ингэж лойр чин түүлэх чин гэр чин дуудаад байгаа юм бэ гэх тэгэхээр би чамаа цатад өгцөө гэл цухтчихж байгаа юм чи. Цухтчихдээ шүү дээ. Монголын төрд, Монголын ард түмэнд одон туяагаас илүү хажилтмаа маш их тусалсан шүү. Тэтгэврийн зээлийг тэглүүлэх саналыг анх хажитмаа 2017 онд гаргасан. Одоо та нар интернет руу оронгуудаа хажитмаа тэтгэврийн зээлийг тэглүүлэх санал гаргалаа гэд шууд бичээд ор заяа. Тэнгүүд чинь Google дээр шууд миний нэр гараал ирнэ. Би хурс өхрөө ерөнхий сайд багт би зөндөө тийм тэр шаардлага өгчээсэн. Тэгээд батлуулга ерөнхийлөгч гарч байгаад энэ асуудал шийдэгдсэн. Энэ ахмадын тэтгэвэр зээл тэглэгдсэн. Дараа нь би хэдэн жил явж ийж би ахмадуудын тэтгэврийг нэмүүлсэн шаардлага өгсөн миний оролцоо бас байсан тэрэнд. Дараа нь би иргэн бүртээ энэ ковидтой хөл хориотой холбоотойгоор энэ
сая төгрөг олгоочийг шаардаж явсараад иргэн бүрт 300 мянган төгрөг олгуулад хүүхдийн мөнгийг 100 мянга олгуулад тэгээд тэр үед одоо тогны мөнгө за тэр нүүрсний үүн нэгэд эд нар чинь хасагдаад маш их ард түмэнд нэмжлэг болсон шүү. Тэгвэл одон төвөө нэг хүүхдийн эрхийг хамгаалсан юм өнгөрсөн хугацаанд их хурл сууж явах та. Одон төвөө нэг хүүхдийн эрхийг хамгаалсан уу? Төрийн ордонд энэ яг юу хийдгийг ордон төвөө? Одоо нэг гээгүн тэгэл хүний эрх яриад нөгөө өөрийнх нь асуудлаар босоод ирэнгүүт хажитмаа өөрийнх нь асуудлыг оюун эрдний гаргаж тавьсан асуудал дээрээс тэр 801 хайрцаг бараа хар тамхиу юу вэ гэд ингээд араас нь ингээд хөөцөлтөд ихлэнгүүт одоо хүний эрх яриад эхэлж байгаа байхгүй гээгүн тэгэн хүй би ногт ашиглах шаардмаар байна. Би цагдаа дараа цуумааргүй нүмсэ яах вэ? Надад хийсэн хэрэг байхгүй. Одоо би нэгд өдөр би цагдаа дээр очих суух уу? Ерөнхийлөгчд би одоо хүсэл шаардлагаа өгөх үү би яах вэ? Одоо би очихгүй бол намайг хүчнээд яргалаад аваад явна уу цагдаа нар чинь? Тэгж хэлсэн цагдаа. Нэг өдөр шууд сквадр дөрөв дээр чи одоо заа заа одоо шиг яг ногт ашиг шаардсан одоо одон туяагийн захиалгаар та нар одоо ингэж яах ч бол одоо бариад 20 гэдэг чинь ерөөсө тэр 461-ын гад очив чит юм уу ногт ашиг шаардах байлаа эсвэл ордны гадаа хадаг бариа сууд юм уу одон туяагийн чээ дураараа хар тамхиа оруулаа одон туяагч чээ дураараа энэ газрын тосоо зараа одон туяагч чээ дураараа оюудлахаруу бараагаа шахаа одон туяагч чээ дураараа тээ их орносоо урваа гэдэг энэ оюун эрдэнэ хэлсэн 6 ял сонсох хэрэг ингээд хадаг барьж байгаа дураараа та энэ Монголыг зараа гэдэг ингээд хадаг барьж суух уу Ирээс 11 60 68 штэ одон туяагийн дугаар Одон туяа бузраа огцор гэж бич яад гэ. 9 11 60 68 одон туяа. Энэ хүмүүс одон туяа гэж бичгүү гинэ. Шууд залгаа загна яад гэ. Намайг блок болчиход байгаа надад чи. 9 11 60 68 одон туяагийн дугаар. Аа энэ хүмүүс эхнээсээ оруулаад эхэлж штэ одон туягийн дугаарыг би яага бухимдаад байгаа вэ гэхээр би одон туяатай би яаж ч муудалсаж исэн ингэж бухимдаж байгаагүй байхгүй хамгийн гол нь ногт ашиг шаардаж хад энэ одоо яаж нэг гай болж байгаа Монголын ард түмэн тийм үстэ Тэгээ би одон туяад би огцор гэдэг шаардлага өгсөн шүү дээ. Би одон туяаг би цагдаад өгөөгүй байхгүй энэ асуудлаар нь хамгийн гол нь өрөвдөд. Би чи ер нь ясэн дээр их тийм өрөвч хүн шүү дээ. Одоо наа чи нөгөө нууц дугаараар үзэж байгаа л да. Яа тий зөксөө цаггүй залгаалаа. Бузар минь хэрэгэ хүлээгээд тэгээд очиж шалгуулаач яа гэдэг нөгөө цагдаагаас залгахаар миний өөр өрөөд Гэтэ бузар минь очиод тэгээд өөрийнхөө хэргийг ихлэ хүлээч ээ. Тэр оюун эрдэнтэйгээ очиод ихлэ уучраа болооч. Оюун эрдэн чиний энэ бузар хэргүүд чи ил гаргасан биз дээгээ хэлэх гэсэн чи намайг өөрөө одон төвч блок болчиход байгаа байхгүй. Тэгээд ингээл хүнтэй тулч харьцаж чадахгүй. Нөө бузар нэг учраас Би саран гэрлийг 2 сар огцор гэж зөксөө зайгүй муу буцрын саран гэрэл Монголын ард түмнийг ястай хорлж ийн юу лээ мэрэгчлийн бас сэтгүүлч хүн эрүүл мэндийн сайд хийлээ хүр сүх новшоо энэ саран гэрлээ аваач гэж би 2 сар саран гэрлийн үүдэн дээр
тэр хүүхдүү сүрээ тусаад тахад би чагссан шүү дээ. Тэгэхэд надад нэг ч гомдол гаргаж байгаагүй тэрхүү. Одоо энэ номин байна. Номинг би их орносоо урвчлаа гэлийн соёлын яамны сайдыг би хүчнөө олон удаа би очиж шаардлага өгсөн. Нэг ч гомдол гаргаагүй. Би тэгж бас хардж байгаа. Тэр байтугай дотроосоо хин одон туяад үүрэг өгч намайг цагдаад өгүүлээд байгааг ч би мэдсэн. Ер нь бол. Тэгээд би арц намынхан гэж ингэ цололж яриад байгаа байхгүй. За чи ажтмаг юу ячих? Цагдаад өгөө явуулчих. Шорнолоо явуулчих. Одон туяа. Тэгээд чамаг чихсалтанд оруулъя. Аа, эдэр чи ийм тохроо хийж байгаа штэ. Мөн хэрдэг бол сайн тэгсэн л байгаа штэ эдэр. За мөн хэрд баян онгорт ирж үүснэ. Их гай болно шүү баян онгорт. Тэ? Ингээл. Ийм л энэ да монголчууда. Яг тий зөксөө цаг шүнж ингээ унтаагүй хүмүүс ивэл залгаа л янад буцрлуугаа. Одоо би тэг нэгд өдөр цагдаа дээр өнчхүү. Ерөнхийлөгчд очиж шаардлага өгчөөд цагдаа нар ирсэнгүүгөө цагдаа нарт баригдах уу? Яах вэ? Нэг ийм асуултланд орчод ээлт. Тэгээ би яах вэ гэдээ та нарт асуугаад ингээл энэ бузар хулгайч намайг ингэж хадаад байна л гэж би та нартаас асуугаад яриад байгаа байхгүй. Одон туйг их орноос урвсан гэж би хэлсэн юм уу? Одон туйг тендер хадам ээж даавч өгсөн гэж би хэлсэн юм уу? Одон туйг газрын тосны хэрэг холбоотой гэж би хэлсэн юм уу? Одон туйг их орноос урвсан гэж би хэлсэн юм уу? Оёр дийлсэн ч дээ. Одон туйг 801 нууц бараа оруулсан гэж би хэлсэн юм уу? Монгол улсын ерөнхий сайд оёр дийлсэн биз. Тэгээ яагаад энэ надад намайг надад гомдоод энэ асуудлыг өргөжлүүлээд үнэхээр энэ дотроос тэр 801 хайрцаг бараа чи хар тамгич юм билүү яаж мэдх юм бэ? Энийг айл гаргаа шалгуулаач яа, ёсцоо гаргаач гэсний төлөө би яагаад өнөөдөр ялтан болох ёстой гэж. Тэгээл хүний урд амар гоё инээ. Оо их гоё хөө тэр чинь. Оо яа яа. Жинхэнэ бүр хумсаа нуусан бузар. Би танарт түрүү хэлсэн мэт. Тэр их хурлын эмгтээчүүдийн сонгуулийн кодыг яаж хэд 360 эргүүлж хүмүүсийн дархийг эргүүлж ингэж бузартуулад хүн бүр ингэж одон туйгийн яриаг сонсоод ингэж толгой нь эргээд ингэж хооронд газ өөрийнхөө найзын нэрийг адилхан хажтмаатай 16-д адилхан хажтмаа гэдэг нэр зогоол овгийн өөрчлөл явуулсан нэр дэвшгүүн нь хажтмаа биш одон туйгийн найз хажтмаа дэвшээ явцсан гэдээ би танарт яриад ш. 16-д код зарна надагч бас дээрэс нь. Ахигч хоёр нь консул болсон. Альбан тушаалаа оруулан ашиглаад ахигч хоёрыг консул болгож явуулсан. Хоёр их нэртэй хуулийг одон туяа гаргаж ирэхийн тулд сэтэл төрүүлэх зүйлийг анх одон туяа гаргаж ирж ярьсан байхгүй хоёр их нэртэй хуулийг асуудлыг. Ирчүүдээс хоёр их нэртэй хууль гаргая гэдэг санал ирж байгаа гэдэг тийм хутлаа зүйлийг одон туяа гаргаж ирж сэтлийг одон туяа тавьсан байхгүй. Тэр сүлдээ одон туяа хоёр их нэртэй хууль гаргалаа марглаа гэдэг ийм яриа яваад явцсан байхгүй. Одоо тэр нэг юун дээр сошиал дээр яваад байгаа шүү дээ тэр нэг айлхтаа тэмцэх газрын байцагчийн толгойг яаж эргүүлж байгаа тэр мессежийг та нар харсан уу салдангийн одон туяагийн. Тэгэл одоо гайлынхныг батцсан тий нөхөр нь тагнуул ажиллажсэн гэж сонсогд хүмүүс ярьдаг баха өмнө гайлынхныг батцсан. За тэгээд шүүгч энэ дээр түр юугцсан байлаа хуулийн байгууллаханд авилга өхөг оролцсон тий авилга өхийг оролцсон. За өшөө юугцсан байлаа ингээд наа чи ерөөс ингээд гарын дүрээгүй байхгүй байдаг байхгүй одон төйд чи зөөл урхаа руу гараад үрцэн гайл руу дүрцэн тий хуйл хэлт ийм байгууллага руу дүрцэн ингээд бүр амар олон толготой аратар шиг
үгүй нүгүрдөөгөө нийлээл ерөөсөө ингээл сүултээ бүр хөөхт мөхтдөг нийлээл ингээл өөр үйсэн оюун үрдээ ингээд энэ сошиал дээр ингээд хөвлөл мэдээллийнхэнд бүр нээлттэй телевизээр ярьсан штэ одон туяг их орноос урагчлаа гэж. За тэгэнгүүт нь би энэ дотроос нь энэ аимшигтай хэрэгүүд дотроос нь ганцхан тэр 801 хайрцаг бараа хэрвээ хар тамхи байсан бол энэ Монголын ард түмний хөөхтүүд хортож дууснаа. Тийм учраас энэ нь юу вэ нь ил гаргаал гэдэг шаардлага тавьсан. Тэгсэн чил надад гомдцсан гинэ. Тэгээ одоо би ингээд ноогт ашгаа шаардж чадахгүй ингээд цагдаа дээр суухалчлаа. Яах вэ монголчуудаа? Хэрвээ очихгүй бол намайг одоо албатна гэж хэлж штэ. Тэгээ ингээд хүмүүс чи ингээд одон төвөд шууд нүүр тулаа уулзчих гээд зугатаад уулздгүй маа. Би нэрээ үнэхээр өрөвдөд байгаа аахгүй юу? Олон хүн хэрвээ би зүгээр би энийг мэджил да одон төвийг аль дүүргээс ямар тендер авж байгаав? Хоёудлогоор ямар бараа шахаж байгаав те би энэ бүгдийг би мэдж байгаа л да. Гол нь энэ одон туяа бузраас болоод энэ скватер дүүргийнх нь найзууд бүгд шоронд орно штэ. Одоо энэ скватер дүүргч нь манай Арцсан намынхан байгаа. Ноогт ашиг шаардах гад жагсаалт цуглааны тухай хуулийн дагуу жагсах зөвшөөрөл өгөөч гэхээр одон туяа энэ хоёр найз засаг одон туяа скватер дүүргийн засаг дарга хоёр найз учраас надад зөвшөөрөл өгдөг. Тэрнээс болоод шаардлага өгөхгүй очихор цагдаа нар намайг хөөдөг. Би та нар зүгээр зовлонгоо л ярий. Тэгээ би ноогт л ашгаа тэр ордны гадаа ингээ бариад чагсаж чаддгүй цагдаа нар намайг хөөдөг. Үндэ хэцүү байдаг. За ахиа аччих юм болов. Ахиад одоо ингээл хүл гарнаасаа мушгуулаад энэ тэндээ хөхрүүлээл те. Тэр нөх цагдаа нар чи шууд гарна араас орж ил ингээ бацчихдаг хөхгүй. Ингээж базаал араас юусэн ингээж базаал ингээл юусэн бүксрөө зохиол хөл хоёр хөлийн маань ингээл одоо нэг өвдгий чинь араас нь ингэж цохиж өвдөглүүлж цааш ингээл зодоод чигчдэг хөхгүй машин лугаа. За тэгээд Сүхбаатар дүүргийн засаг дарга зөвшөөрөл өгөөгүйс болоод бид нар өнөөдөр төрийн ордны гадаа ноогт ашиглан шаардаж сууж чадахгүй байгаа шүү дээ. Тэгээд би за ардчилсан намынхаа хүнийг би ингээд яах вэ? Яриад яах вэ гэд би ингээд үндэ бас өрөвдөөд те энэ хүмүүсийг ингээд би эдэртэ алцахгүй яадсан байхгүй. Одоо өөр ярахаас өөр яах вэ? Тэмцтэй. Шэрлээд өгөө хүмүүсээ. Эдний энэ бузар булааг би таанар зүгээр. Зүгээр л одоо яриад үе. За ингээд одон туягийн найзаас очоод скватер дүүргээс ноогт ашигла шаардах гад чагсаал цуглааны тухай хүсэлт бичиг аавчид өгөхөөр зөвшөөрөхгүй. За ингээд нөгөө цагдаа нартаа чи алцах юм болно шүү дээ. Бодит байдал ийм л юм. Би нэрээс үнэхээр гайхаад итгэе. Яагаад ингээд ардчилсан намынхны сөрөг хүчин хийх гээд ардчилсан намынхны гишүүнэн ингээд ноогт ашиг ингээд шаардаад явж байхад Сүхбаатар дүүргийн засаг дарга чагсаалт цуглааны тухай хуулийн дагуу яагаад зөвшөөрөл өгдөггүй юм бэ? Юуруусаа ард нь одон туйл байгаа байхгүй. Хоёрдугаарт энэ одон туйгийн энэ бузрын одоо энэ оюурдны хэлсэн дүүргүүдийн тендерийг хамаарал бүхий этгээдүүдэд авч өгсөн гэдэг энэ зүйлээр нь би зүгээр АТ-ийн төхөд Сүхбаатар дүүрэг дээр авлигатай тэмцэх газар Перкел буучна. Миний маш олон журмын нөхдүүд энэ хоёр энэ Сүхбаатар дүүргийн засаг дарга энэ болормоо ираас болж энэ хоёр бузраас болж маш олон хүмүүс шоронд орно шүү айгуул. Хэрэв би энэ тендертэй холбоотой асуудлыг би сөхөөд авч авлигатай тэмцэх газар өгөх юм бол ийм л байх бодит байдал үнэндээ. Одоо бид нар ноод ашиг шаардаад яагаад суулт хийж чадахгүй байгаа вэ гэвэл нь штэ.
Энэ одон туйгийн найз Скватер дүүргийн засаг дарга бидэрт суулт хийх зөвшөөрөл өгөхгүй байгаа хэвгүй. Төвшин жаргалаа ямар баримт яриад та. Энэ Facebook руу энэ сошиал руу ороод хардаа энэ оюурдаа одон туйя 6 хэргийн ял дунахуу гэж бичих заяа юу. Тэнгүүд бүгднгийн оюурд нь ч ингэ бүх энэ гемт хэрэгүүд ингэ ил гаргаад тавьчихсан байгаа. За би энэ танаас одоо харууллаа. Орж ирж байгаа юмс. Нэг. Сонин цагимэн дээр байгаа. Одон туйя 100 саяг авах уу 6 хэргийн ял дунахуу гэдэг. Тэгээ энэ оюурдаа одон туйяг эх орноос урвсан гингүүд одон туйя чинь инхийн цагаан тагтай болохын тулд нэх их сөрөг мэдээлэл хийгээл энэ сөргүүлж мэдээ хийгээл одон оюурд намайг гүжирдээ гэл тэгсэн. Тэгээ одоолт таг 100 саяач аваагүй. Тэгээ 21 онд болсон асуудалхгүй. За тэгээ энэ дотроос ингээд явсаар гад энэ одоо хууль бус вакцины оруулах гэжсэн гээд. Тэгээ одоо энэ хулгайчаа оруулж исэн вакциныг та нар ковидын вакциныг хийлгэх гэжсэн гээд боддоо. Хэрвээ Монголын засгийн газар мэдээгүй ороод ирсэн бол одоо энэ төлбөртэй вакцины хийгээд ингээд монголчуудыг энэ одоо хэдэн мянган монголчуудыг хиний захиалгаар алах гэжсэн бол энэ бузар. За тэгээ энэ өмгөөлөгчөөрөө дамжуулж ингээд шүүгч нарт авилга өгсөн гих гэж байгаа юм. За гайлын байцагч нарыг батцсан тий гайлын гайлаар ингээд 800-ыг хайрцаг бараа оруулсан энэ шүү дээ нараа 800-ыг хайрцаг бараа за улсын хилэр татваргүй бүр ара хуурамч материал бүрдүүлж оруулж ирсэн гэж тий нараа 800-ыг хайрцаг бараг улсын хилэр татваргүй болон хуурамч материал бүрдүүлж оруулсан энийг л би яриад байгаа хөөе хамгийн гол нь энэ юу байсан юм бэ энэ арай хар тамхи юм биш үсттэй үнэхээр одоо хар тамхи бол ил гаргаа Тэгээ одон туя огцроо гэсний төлөө одон туя надад гомдоод намайг одоо ноогдл ашиг шаардангууд надад гомдсон гинэ. За энэ газрын төсөө бүтээгдэхүүн хуваах гэрээтэй холбоотойгоор лицензийг хууль бусаар эзэмшсэн гих гэж байгаа. Одоо нөгөө Петро Чайна гэж урд чи одоо ингээл бөөн асуудал яваад байгаа шүү дээ тий. Тэгээ бас ингээл газрын төсөнд энэ бузар чинь бас дараа дүрцэн байгаа юм. За нөгөө оюу толгоо алдарт оюу толгоо тараа. Алдарт оюу толгоод тэр том компанид Тэр том объектэнд энэ бузарч бараа шахт юм ээ хөөе. Монголчуудаа. Ирх мэдлийн урвалыг ашиглаад их урлынхаа гишүүнөө их мэдлийг ашиглаад энэ хараа оюу толгойг энд өчөж байгаач. Оюу толгой Эрдэнэс Монгол, Эрдэнэс оюу толгой компаниудад гэж байгаа юм. Бүр гар дүрээгүй асуудал байхгүй. За энэ тендер. За эднээс би ерөөсөө алийн ч яриаггүй заяа. Би ганцхан Энэ 800-ыг хайрцаг л бараг ярьсан. Энэ яг юу эс юм бэ? Ил болгочих. Монгол улсын хилээр юу орж ирсэн бэ? Тэгээ одоо нэг чүжиг тоглоод хүний эрх яриад өөрөө хүний эрхийг аимшигтайгаар нухчин дарддаг хүн одон туя. Монголын ардсан эмгтээчтэй холбоог бол нэр үнэхээр ардын намын захиалгаар зүр юу ч биш болгож байгаа шүү дээ. Манай ардсан намын эмгтээчтэй холбоо чинь зүрхээс ингээл ерөөсө пичгэнжид ивэлсэн байхгүй юу? Син чи одоо ерөөсө ингээд бүгд ингээд гүлийсэн юмнууд болж ардсан эмгтээчтэй холбоо байдаг ч юм уу, байдгүй ч мэдэхгүй. Тэгэхээр одон туя надтай биш оюу эрдэнтэй үзэлцэх хэрэгтэй байгаа. Зөв үнэ нэр төрөө хамгаалаад энэ нэгсэн 100 сая төгрөг авах хэрэгтэй байсан байгаа. Тэгсэн чи одоо энэ Оюу эрдэнэс авах өшөө онцноо нэг мүү ядарсан гудамжинд тэмцэл хийж байгаа надад савхан гинэ. Ийм л нь шүү дээ. За тэгээд монголчуудын ноогдл ашиг авах ёстой энэ том том ордуудад өндөр үнээр бараашхаад одон туя таны мөнгийг бас одоо лувирддаг гараад ирлээ дээ. Ингээд Тэгэл эднэр чи ингээл эднэр чи одоо ингээл хараа одон туя бузраас ихсүүлэл энэ том том ордууд руу үнтэй бараашхаар нөгөө ноогдл ашиг өгөх ёстой юм чинь ингээд өгөхдөггүй ингээл яваад байгаа байхгүй Үнэхээр бузар одон туягийн энэ бол бүр энэ лөөрн дай амар Та нар боддоо ардчсан намын тэр 300-аад хүнийг толгойг нь эргүүлж байгаа л хажтмаа биш овгийн солил өөрийнхөө найзыг нэр төвшүүлээ явуулсан байсан гэж та нар боддоо.
9:60-68 салдангийн бузар одон туйгийн утасны дугаар асуугаад байгаа хүмүүс ээ. За юм байна. Одон туйгад бол хинэн амд үлдэхүү гэдэг дээр л үзэлцэх юм байна одоо. Гэхдээ ер нь хүн бол бас үүлийн үрийг эдэлдэг шүү дээ. Хүн болвол гэмгүй хүнийг хорлсон тэр хорлоо өөрөө эдэлдэг байхгүй юу? Тэр сайхан эцэг гэхийн нэр хүндийг үнэхээр нь төрд гарч орж бузар луйр хийсээр хагаад юу яц. Бүр нэр хүндийн унагцсан. Тэгээ аа мо салдан салдан гэм. Тэгэл нөгөө салдан гэдэг хүн ч одоо тухайн үедээ бас их том дарга хийжсэн юм билээ шүү. Салдангийн бузар одон туя. Одоо ч одоо хүмүүс ч одоо тэгэл ярьж идэвэлсэн шүү дээ. Салдангийн бузар одон туя. Тэр сайхан эцэг гэхийн нэрийг авч үч чадсангүй бузар байна да энэ. Үүлийн үр гэж ер нь тэгтээ хүнд байдаг тий. Тэгээ одоо одон туя бол ер нь одоо үүлийн үрийг эдлэнэ. Одоо удахгүй эдлэнэ. Би үүлийн үрийг одон туя үүлийн үрийг эдлэхийг нь хүлээж байгаа байхгүй юу? Тийм учраас би Сүхбаатар дүүргийн тендертэй холбоотой асуудлуудыг би АТ гэд өгөхгүй байгаа. Яагад вэ энэ буцраас болоод тэр доод албан тушаалтнууд нь бол Сүхбаатар дүүргийн доод албан тушаалтнууд бол асуудалд орно шүү дүүргийн АТ. Тэгээ энэ өөрийнхөө бузрын үүлийн үрээ одон тий өөрөө л эдлэг. Манай ээ одоо энэ Чингэлтэй дүүргийн иргэдийн урлын төлөөлөгч Мөнгөн сар гэж юмхтэй одон тийгийн найз. Тэгээ ээжээ маань харвчаад эмлэгт хөдлөж болохгүй эмлгийн одоо сэхэрнээс гаргаад тасагч хилжүүлсэн баггүй 7 хоноод олончлын өмнө л дээ одоо 2010 тэгээд яасан чи одоо бас 3-4 жилийн өмнө. За тэгээд яваад орсон чи одон туйгийн найз тэгээ Чингэлтэй дүүрэгч чи хоёрхан нэгхэн төлбөртөө өрөөтөө тэр дотор хоёрхан ортой байдаг. Гэсэн чи одон туйгийн найз нь тэр дотор байгаа даа байхгүй. Тэгэхээр нь би өө за за нэг юм ботсонгөө тэгэл нэг гол нь хүнээ аврах нь надад ээж аваа аврах нь чухал хэлэн штт. Тэгээ манай ээжийн дүү маань сахиж үлдээд би нөгөө эмчтэн за эмчээ одоо ингээд бас энэ өрөөнд оруулчихсанд баярлалаа баярлалаа гэд ингээд намайг явсан хүн манай ээжийг тэр дүүтэй одон туйт уцаар ярьж хагаад хөөдөг одон туй тэр мөнгөн сар гэд одоо Чингэлтэй дүүргийн иргэдийн урлын төлөөлөгч шүү одоо байгаа эмхтэй хүн тэнгууд нь би эмчрүүн уцыг нь олоод залгадаг байхгүй та яагаад юу яриад байгаа юм бэ яагаад хөдөлгөж болохгүй хүнийг дахин дахин өөрийн ормын соль гэд ингэж байгаа юм гэсэн чинь энэ дүүргийн иргэдийн урлын төлөөлөгч гинэ энэ эмхтэй дээш доош их хурлын гишүүд мишүүдтэй ингэ яриад ингэ дарамтлаад байна чи манай даргатай яар гэдэг байхгүй тэгэхээр би Чингэлтэй дүүргийнх нь дүүргийн эмлэгийн даргатай нь ярьсан. Тэгсэн чинь аа тийм байхгүй байхгүйгээ үнэхээр бас яаж ч утсан ёс зүйн хувьд те хөдөлгөж болохгүй харвцсан хүнийг эмнэлгийн орноос та нар эдгээр нийлээд хөөсөнгө боддоо. За би бол хил ам хийж хагаад би тэр өрөөнөөс гаргаагүй. Гэтэл эмчийн дарамтлаад эмчин тэр өдөр харвцсан. Би ийм хувь асуудлыг би эднэртэй яриагүй шүү. Яагаад гэвэл салдангийн одон туйг би тухайн үед эмэгтэйчүүдийнхээ холбооныхоо даргын үүргийг ухамсарлаад ажиллаа хийгээч. Монгол улсын мянган мянган хүүхдүүд хүчрхийлэлд өртөөд дээштэй. Та энэ хүүхдүүдийн төлөө дуурах ёстой. Энэ багаа аваад эмэгтэйчүүдээ аваад арсын эмэгтэйчүүдийн холбоо эмэгтэйчүүдийг хөдөлгөөд өгөөч гэдээ ингээд гуйсны төлөө миний ээжийг харвцсан байхад эмнэлгийн орноос хөөсөн. Утаагүй манай ээж өнгөрсөн. Тэр их эмч игч харвсан тэр эмч игч тэр өдрөө тэдний дарамтанд ороод амир агаад энэ бол амир мэдгүй хараал гэдэг юм уу яадгийн те эмгтээчтэй холбооны хурал дээр Одон туя эмгтээчтэй холбооны дарга өгөх ёстой 4 жил хийцээ одоо болно гэж хэлсний төлөө яг тэр өдөр нь манай ээж харвцсан байхгүй юу? Одоо ингээд
Ардсан эмгтээчүүдтэй холбооны хурлын өдөр 2018 оны 10 сард болсон юм. Манай ээжийг харвсан өдөр 2-1 өдөр. 7 өдрийн дараа би ээжигээ сэхэнээс гаргаад тасагч хилжүүлэхэд манай ээжийг эмчилсэн эмч манай ээжийг эмнэлгийн орыг солиогүй төлөө тэр өдөр харвсан. Ээжийг ор сольсон өдөр эмчин дарамт нь одон туяа мөнгөн сар 2-ын дарамтанд ороод манай ээж ээжийг эмчилжсэн эмч харвсан. Би энийг зүйл цагдаад хүний аймагт явах эрхэн талцсан гэд би цагдаад өчх юм уу? А? Болно шүү дээ. Энийг нүгж болно шүү дээ. Даач би өгсөн хүний ясыг үнэлцүүлээд яах вэ гэд би ээжийнхээ энэ асуудлыг би ярьж чаддгүй байхгүй. Би намынхаа Чингэлтэй дүүргийн 100 хүний урд би хэлсэн л дээ. Мөнгөн сараа. Чи үүлийн үрээ эдлэн шүү. Чи одон туяатай нэлж миний ээжийг орноос хөөгөө тэрнээс ч юм болж тэнд байсан зүгээр мөрөөр ажиллаж ижсэн хүн харвсан шүү тэр өдөр гээд. Би энийг ярьж болно шүү дээ. Яагаад гэвэл би нөгөө хой хүмүүсийн юм дотоод юм явж байгаа учраас энийг би ингээл нэх ёс зүггүй үйлдэл гаргаад цагдаа магдаагаар яваал тий. Тэгэл өгцөн хүний ясыг хөндлөцүүлэл ингээл одоо би ингээл цагдаа төхөөр чинь за ээжи чинь ирэх юм байсан тэгэхээр миний яс хатлцсан шүү дээ тий. Тэгээ шүүх мөхгөл ингээл явахаар өгцөн хүний нэр ингээл дурддаг. Би ингээд л би энийг чимээгүй оргисон байхгүй. Эсвэл би тэгэл одоо хевлийнхэнд хандъя л да. Нэг төдөр би ноотл ашиг шаардлагаа болоод ноотл ашиг шаардсан чи одон туяа намайг цагдаад өгчлөө. Миний ээж аймд явах эрхэнд энэ хүн алдчихсан юм аа. Ингээл би яриад явал явна шттэ. 2016 онд ардсан эмгтээчтэй холбооны хурал болсон. Би зүгээр л өөрийгөө ямар хэмжээнд ихтгэл тавьтийм бэ? Энэ уус төрд одоо залуу хүний үед явж байгаа тэр эмгтээчтэй холбоонд нь би зүгээр өрсөлдөл үзээгээд оюун гэрэл дарга намайг тухай үед нэр твшмээр үйл твшээгээд ингээд хаалгаа ингээд нээлттэй залуучуудад орхихоор нь би гүччл нэр дэвшсэн. Тэгэл энэ амбицтай бацаа эмгтээчтэй холбоонд надтай орчиж өрсөлдлөөгөл 16 оноос хойш намайг дарамтлцсан байхгүй юу? Одон төв чи. Би энэ хувь асуудлыг ерөөсөө яриаггүй штэ. Би зүгээр л оюун эрдэн ийм юм ярьж гин энэ дотроос энэ 801 хайрцаг бараа хэрвээ хар тамхи биш үсттэй гэдэг зүйлийг л би ярьсан. Ингээл энийг л ил гаргачихаа. Ингээл ерөөсөө тэр 16 оноос хойш дарамтласаар агаал эмгтээчүүдийн хурал ихээр Бортуна Батбаярын охин Жаргалан битүүр хоёр ижилхэн одоо тий нас цэцүү ийм хоёр залуу эмгтээ байхад Бортуна Батбаяр их хурлын гишүүн байсан Батбаярын охиныг долоогоол өө дид тэр хүүнэ болгоол ингээл намаа гэж ясна хурал муралдаа дуудахгүй тэгэл ингээл ясна шахаж хавчаал ингээл тедэртэй шанал өхөрөө надад юу ч өгөхгүй ингээл намайг зүгээр нэг хойд ихтэй хүн шиг л эмгтээчтэй холбоонд байлгсан. Би зүгээр нэр твшээл тэгэл ерөөсө тэр 800 эмгтээгээс намайг ардсан намайг 800 эмгтээ дэд тэргүүн болгоо гаргаад ирсэн байхгүй юу? Чуулганаар би өөрийгөө тийм болно ч гэж мэдээгүй. Зүгээр л өөрийнхөө хэрхэн ихтгэл тавьж энэ хүмүүст өөрийгөө саахан яаж танилцуулах вэ? Монголын ардсан намын эмгтээчтэй холбоо цаашдаа яаж авч явуул болох вэ гэдэл ингээл 800 хүний урд ихтгэл тавьсан чинь тэр 800 эмгтээ намайг номер 1 дэд тэргүүн болох ёстой гэдээ ингээд баталсан байхгүй юу? А тэр үед одон туяа бол мөнгө тарааж агаад эмгтээчүүдийн холбоог бол худалдаад авцсан. Тэгээд дэд тэргүүн дээр нь санал яваад, санал хураалт яваад би дэд тэргүүн болцсон чинь намайг зүгээр л хойд их шиг нь л надад хандсан. Тэгээд 16 оны 10 сард 6 сард нь тэр чинь 16 оны 1 сард болсон юм. Тэгээ 16 оны 6 сард нэг хурлын сонгуул болсон чинь энэ одоо залуу эмгтээ бол ардсан намынхаа анда хүлэн зөвшөөрөгдөөд ингээд дүүргээс нь нэрийг батлаад ирсэн учраас их хурлд нь ингээд төвшүүлнэ гэсэн чинь нэр дэвш хүмүүсийн нэрийг
Çingiltэй дүүрэг дээр намайг батлаад явуулж хахад өөр хүн төвшүүлээд намайг өөр газар авч тавина гэж ярьж хагаад өөрийнхөө найзыг миний овгоор одоо хажитмаа гэдэг нэр бичсэн мөртлөө овгийн солиод их хурл нэр төвшүүлэл явуулт. Ингээ ковот зарцсан байхгүй. Энэ бохон бүр дин